Эрдэ цагт дархлан тагсан уулын эзэн дайны тэнгэр цагаан өвгөн мөнх тэнгэрийн хүч авгаа суу залийн дороо Монголын цогт хэрднийг эзэмшин суудаг байжээ. Гэтэл нэг баатар цогт чандмныг гуйн очиж гин. Их баатар түүндээс өгдөн мөргөж айлцсуу. Улс орон минь харийн талхинд зовно. Урд хойноос минь ярьж хятана. Эдэрмэг хүчрхэг цагт хийсэн үеийн үр идүүгээ миний ард түмний толгойд буув. Бид барийг гэвч зэвсэг үгүй, цуглыг гэвч эв нэгдэл үгүй тул урдийн болвод өсөл өсч, хясал хясч, хядан сөнөт үгүй гинэ. Энэ мөхлөөс бид яаж малтархав? Та надад эртний тагсан шүтэн их цогт эрднийн хайрлаж ачаам уу? Түүгээр би ард олноо нэгтгэж тэр улсаа мандуулъя гэж гуйлаа. Цагаан өвгөн золж чадваас ялмуй, эс чадваас мөхөмөй. Гагцхүү улсын мандаж мөхөн та бүхний сэтгэлээс шалтгаална. Тэр цаг иржээ. ертөнцөд төлөөсгүй юм гэж үгүй. Чамд цогт эрднийг үгүй. Харин үр удамчин тасарсан ч хамаагүй юу гэж. Их баатар за би түмний төлөөх хэрэгээс буцахгүй тул юугаач үл хайрлана. Ямар ч золиог өргөхөд билээ. Та хайрлаж ажаам уу? ОЛНОО ԸРГӨГДСӨН ТӨРИЙН. Энэ улс төрийн түүхэнд тектоник шилжилт хөдөлгөөн гэдэг ойлголт байт юм байна лээ. Олон сая жилийн турш хөдөлдөг. Тэгээд тэр тектоник хөдөлгөөний үр дүнд бол газар хөдлөлтийн тэвүүдийн өөрчлөлт гээд суур шинжилтийн өөрчлөлтүүд гардаг гэж үздэг. Хамгийн олон өөрчлөлт гарсан 20 дугаар зуун гэж дэлхийн төвчд үздэг юм билээ л дээ. 20 дугаар зуун болвол монголчуудын хувьд онцгой 100 юм. Учир нь 20 дугаар зууны ихэнх үе ихэд хүчрхэг явсан Монгол бууран дарайтаж дэлхийн улс төрийн газрын зураг дээр алга болсон. Монголчууд мартагдсан. Монгол улсын хувьд бол манай эх орон энэ гурван том одоо шилжилт, чичиргээ, дөргилт энэ бүхнээс тисч гараа зогсохгүй гурвангийнх нь өмнө болон хойно мөн явц дунд нь өөрийнхөө статусыг үндэстнийхээ оршин байхын байдлыг дандаа шат ахиулж байлдан олж авч ирсэн ийм сонин хувь тохиолтой сонин төвхтэй үндэстэй. Дэлхийн 1-р дан бид бүгдийн ойлгодгоор 1914 онд Сараевод гэсэн гэж үздэг. Гэхдээ тэр чичирхийлэл нь бол түүнээс өмнө 1907-8 оноос эхлээд 7-8 оноос эхлээд Европч тэр Алс дорндоч тэр Аз твч тэр мэдгэж ихэлсэн. Тэгэхээр дэлхийн 1-р дайнд хүргэсэн тэр олон чичирхийллийн эхнийхэн давлгааны үеэр монголчууд самбаачилж төрийнхөө тусгаар тогтнолыг анх дэлхийд дахинаа зарлан тонхох гэсэн байдیں۔ Монголчууд 19-р зууны сүүлч 20-р зууны эхээр тусгаар оршихын төлөө хийсэн тэмцэлд ирсэн болсон явдал нь болвол улс төрийн олон улсын нөхцөл байдалтай шууд уялдан бий болсон. 19-р зууны 2-р хагаст өрөндийн орнуудын колоничлалын бодлого Азад нэвтэрч үндсэндээ тухайн үеийн Азийн хамгийн том орн байсан Манжийг эзэрхийлэн төрөмгийлсэн. Энэ үйл явдал нь 300 шахам гаруй жил оршин тогтносон Манж улсыг сулруулсан. 19-р зууны 60-аад онд Манж чингүрний эдийн засгийн хөгжил саарч өөрөө дэлхийн томоохон гүрнүүдийн тоглоомын талбар болж эхэлсэн үед дотоодын бослого тэмцээн нэлээдгүй гарч эхэлж ирсэн. Түүний нэг тэмцэл нь Төв Азийн бүс нутгийг нэлээд өргөн хүрээнд хамарч олон жилийн турш үргэлжилсэн Дунгааны бослого хэмээн нэрлэгддэг. Дунгаан цагаан малгайтнуудын бослого
1862-оос 1877 онуудад эрчийс мөрөн, ил, тарвагтай, долоо мөрөн, уйгар, алтай нутгуудаар амьдарч түрк хэл соёлт ислам шашинтнуудын манжийн төрөөс тусгаарлах бослого тэмцэл нь Якобегийн удирдлагаар 15 жил үргэлжилж 8-аас 12 сая хүн амь өргөцсөний 4 сая нь ислам шашинтнууд байлаа. Их Британи, Осман, Оросын эзэд гүрнүүдээс бослогын үйл явцыг дэмжиж тус тусын бодлого эрх ашигт нийцүүлэхийг оролдсон. Энэ бослогын үеэр Манжчин ус монголчуудаас цэрэг дайчилж тухайн бослогыг дарах оролдлогыг бол удаадараа хийжсэн. Тэрхүү тэмцэлд оролцож байсан Монголын цэргийн болоод бичгийн түшмэд Манжчин гүрний төрийн бодлого ер нь явцуургүй болсон. Цаашдаа ер нь тухайн улсаас тусгаар тотнолоо салгах боломж бол бүрэлдэж эхэлж байгааг бол тэртээ 1860 70 80 оны үед бол ажиглаж байсныг нь гадны жуулчид өөрсдийн тэмдэглэлд бол тэмдэглэлд үлдээсэн байдаг. Манжийн энэ дотоод гадаад улс төрийн нөхцөл байдал нь суларч доройтсныг монголчууд ухаалгаар ашиглаж Их Британи тавилсан хар тамхины 1840-оос 1842, 1856-аас 1860 дугаар онуудын дан, Францтай 1884-оос 1885 оны, Японтой 1894-оос 1895 дугаар онуудад хийсэн дайнуудад удаадараа ялгагдаж, төр зэргийн бодлогонд оройтож, хүч ихэд суларсан Манжчин гүрний гадаад дотоод үйл явдлыг алдалгүй ажиглаж боломжтой цаг мөчийг хүлээж байсан Монголын алтан үргийн язгууртнууд олон улсын нөлөө бүх улсуудтай хүчирхэг холбоо тогтоон дэмжлэг авахар эрмэлзэн ажиллаж бэлтгэсээр байсан байдгийг. Туйлд нь үргэж амжилтанд хүрэхин төлөө богд ихэнийг Монголын улс төрчид тойрж, нягтарж их орон тусгаар тогтнолынхаа төлөө тэмцлэн орнуулсан. 8 дугаар богдож явцсан дамхуудагт агван лувсан чойжин ям данзан ванчиг балсамбу 1869 дугаар онд төвдөд төрсөн халахын шарын шашны тэргүүн 1911-с 1919 дугаар он 1921 дугаар онд Монгол улсын шашин төрийг хослон баригч хаан 1921-с 1924 дугаар онд хэмжээт цаазат хаан 1924 дугаар онд нийслэл хүрээнд нас барсан. 8 дугаар богж явсан дам бол 1911 оны үндэсний хувьсгалын оюун санааны удирдагч байсан. Ягаад гэвэл Үндэ монголчууд бол 19 дугаар зуунаас бол 20 дугаар зууны хэн болоход бурхны шинтэй орон болсон байлаа. За тэгээд бүгд бурхны шинтэй учраас бурхны шиний тэргүүний үг бол хууль шиг үйлчилж байлаа. Гэгэнтэг дэлав хотогт бараалах харирлээ. 1912 дугаар он богд хааны өвлийн ордон. За. Жаахан хотогт тавтай морилж явна уу? Сайн явж ирлээ гэнт юм. Хотог тань бивэр нэгэн эрхэм нандин шүтээнийг хадгалуулах гэж өрлөө. За. Би хэдийгээр харь хүн боловч их эзэн Чингис хааны онгсааны өндөр гэгэний хувилгаан тул намайг алтан ургийн хүнд тооцдог. Би Монголын төлөө өдийг хүртэл чадах бүхнээ хийлээ. Цаг сэвэн болж төр эрэглээ. Иймэн тул цогт эрдэн эрхэм шүтээнийг танд хадгалуулах зүйтэй гэж боосон тул өргөн барь. 11 дугаар дэлгэв хотогт Жамсранжуу 1884 дугаар онд мэндэлсэн. 1911 дугаар оны үндэсний эрх чөлөөний хувьсгалын удирдагчдын нэг баруун хязгаарыг тахиулахад онцгой үүрэг гүйцэтгсэн. 1931 дугаар онд баривчилгаанаас цугтаж Монголоос дөрвөн гарсан. 1965 дугаар онд Нью-Йорк хотод нас барсан. Хотогт бол улс төр, цэрэг, тагнуулын үйл ажиллагаанд биечилж оролцсон ийм онцлогтой.
1914 онд зүүн хязгаарт Хатанбаатар Магсаржуу цэрэг авч явхад цэргийн ламаар явсан. 1919 онд баруун хязгаарт нөгөө тагны уран хааг тохируулахаар мөн Хатанбаатар Магсаржуу явхад бас цэргийн ламаар явсан. 19-20-ад оны үед нөгөө ардын хувьсгалын анхны зүтгэлтнүүдтэй холбоотой 1911 оны үндэсний хувьсгалын удирдагчдын тухай одоо 3 чиглэл байна. Нэг нь бол одоо 1911 оны үндэсний хувьсгалыг манлайлагч одоо жолоодсон хүн бол Чивэн хамтарж даалам цэрэн чимэд өвөрлөх төшмөл хайсан гэсэн ийм нэг чиглэл. Чивэн хамтаржийн гүйцэтгсэн үүргийг бол одоо богд хааны одоо хишиг тараах зарилэгт бол хамгийн энэ тэргуунд бол Чивэн хамтаржийг одоо дурдаад Эрдэнэ дайчин цол хошоо Чивэнгийн хэрэгэм ногоон жууз давхар хүнлүү за мөн ханы ям болгосон. Ерөөс хэнд чиг алхын дөрвөн ханы ямбыг бол хэнд ч олгоогүй зөвхөн одоо Чивэн хамтарт орж олгосон. Тэгээ хамгийн энэ тэргуунд нэгдүгээрт хоёрдугаарт нь бол даалам цэрэн чимдэд бол Чивэнгийн зэрэг тэгээ мөн одоо сол олгосон. Одоо өвөрлөх төшмөл хайсанд бол хэрэгэмгүй байсан. Гүн хэрэгэмд улсад туслагч хэрэгэм. Тэгээд яг энэ дараалалаар одоо дараагийн хүмүүсийн үг яасан. Тэгэхээр яг тухайн үед нь 8 дугаар өгж явсан дам 11 оны үндэсний хувьсгалд гүйцэтгсэн үүргийг нь бол шууд тэр тусгаад өгсөн ийм учиртай юм. Хоёр дахь чиглэл нь бол ерөөсөө энэ хувьсгалын одоо гол удирдагч загалмайлсан эцэг нь бол 8 дугаар өгж явсан дам гэсэн ийм одоо чиглэл. Гурав дахь нь бол ер нь энэ хувьсгалд бол бүлэг одоо өөрөөр хэлбэл нэг хэсэг хүмүүс бол цэвэр ижбүрнээр нь авч үзэх ёстой гэсэн юм. 1890-ад оны үеэс эхлээд монголчууд тусгаар тогтнолынхон төлөө ажлыг сэдэж хийж эхэлсэн. Энэ үйл явцад хамгийн одоо тусалж болох, дэмжиж болох улс төрийн болон улс орнуудыг хайж явахдаа хаант Орос улсыг түшиглэхийн зүйтэй хийсэн ийм нэгдсэн шийдэлд монголчууд хүрсэн. 1910 дугаар оны өвөл бэлгүн уул дааламтан даалам цэрэн чимэд Монгол төрийн нэр зүтгэлтэн Манжийн дарлын эсрэг тусгаар тогтнолынтой тууштай тэмцэгч 1914 онд бусдад хорлогдсон. Таны нөмсөж яваа цамц богд гэгэний цамц шиг намайг богдын хүрээнд нууцаар богдод бараалгачхаад буцаж мордох үед чамтай зөв цагаан хаанд бараалгах хүн чинь миний цамцыг өмсөж очин шүү гэж захиж байсан. Би ч дотроо таныг байх болов гэж бодож байлаа. Одоо хоёулаа хамт цагаан хаанд бараалгах болж тээ. Би наашаа гарахын өмнө амбонд харахгүй тулд дааламан өглөөс сул болоод. За. Тэгэд нэг хүнтэй хамт хөдөө гарна гэж ачимгүй огцон тохоод богдод мөрөөр очлоо. За. Богдо тогдомдоо хүн оруулдаг цагаар оруулаад за цэрэн чимдээ чи явах гэж ирвүү гэж хэлээд өмсөж байсан цамцаа тайлаад миний цамцыг өмсөж яв. Хэрэгэ бүтээж иртэл битгий тайлаарай гэсэн дээ. Хамтарж бол ачааны хүндийг үүрсэн одоо гол хүн хаан Орос улсаас одоо тусламж гуйх төлөөлөгчдийг тэргүүлж ятсан. Энэ хүн бол 1911 оны одоо үндэсний хувьсгалын гол одоо практик одоо удирдагч гэж одоо хэлж болох юм. Эрдэнэ дайчин Чингиван ханд дорж 1869 дугаар онд төрсөн Монголын төрийн нэр зүтгэлтэн 1915 дугаар онд бусдад хорлогдсон. Хүрээний амбан Сандогийн өргөө 1911 дугаар оны 12 дугаар сарын 1. Манай Монгол улс манжаас тусгаарлаж эзэн Чингисээс улбаатай эртний түүхт төрдулсан сэргээ мандуулж
эзэн эрхэн гартаан авч шашин үндсэн баттхан бадар болов. Халахын хүрээний хэргийг төр эргэсэн шийдгэх газар бүрэн эрхийг авсан тул манжин амбан саандо та. Сандо амбан нь 1876 онд Өвөр Монголын шулуун цагаан хошуун төрсөн. 1909 онд хүрээнд амбан сайдаар томилогдсон. 1911 онд хөөгдөн гарсан. 3 хоногийн дотор Монгол газрыг орхин манай улсаас өтөр түргэн гарахыг шаардаж байна. Би зарилэг ард тоогдсон амбан. Би жингээс асууя. Над тооцоо хэрэгтэй. Гүй. Та нар хүний үгэнд орж ингэх хэрэг байна уу? Бидэнд хэлцэх гэж ирээгүй. Зарилэг дамжуулж явна. Үүнийхээ үр дүнд 1911 онд Манжаас хамгийн түрүүнд тусгаарлан салж чадсан ив улс төрийн үйл явцыг амжилттай хэрэгжүүлж чадсан орн болж хувирсан. Тэгэхээр энэ бол Монгол үндэстэн одоо дахин сэргсэн ийм том үйл явдал. 1911 оны 12 сарын 1-нд 1911 оны цагаагийн жилийн үлийн дунд цэргийн шинэ ёсонд болсон юм а гэж монголчууд албан ёсоор хүрээний төр засгийн газар гихчийг байгуулж тусгаар тогтнолоо зарласан. 29-нд нь төрийнхээ тэргүүнийг сонгож хаан ширээнд богдыг бол суулгасан. Монгол улс тусгаар тогтнолоо зарласан нь дэлхийн олон улсын гаралд өртөж томоохон улс орнууд цаашид байдлыг хэрхэн өрнөхийг ажиглан өөр хэрэгэд өгнөж байлаа. Нью-Йорк Таймсэнд Монгол улс тусгаар тогтнолоо зарлахаас нэг өдрийн өмнө Монгол тусгаар тогтнолоо зарлах гэж байгааг шуурхай мэдээсэн байна. Уг мэдээнд Хятадтай бараг ижил хэмжээний нутаг дэвсгэртэй Монгол маргааш тусгаар тогтнолоо зарлах гэж байгаа бөгөөд үүнтэй зэрэгцэн Шинжаам мужи буюу Туркестаны өргөн удам харьяат нутгийг салж байна. Их хаан Монгол улсын эзэн хаанаар өргөмжлөгдөн. Хаан турсын нөлөө Манжуур дахь Японы мэдлийн хэсэгтээ эгзэгтэйгээр шууд хиллэх болж байна. Оросын засгийн газар нь биш юмаа гэхэд офицер албан тушаалтнууд нь Монгол дахь энэ үйл явдалд нөлөөсөн байх учиртай. Бээжин, Пүрэв гараг 12 дугаар сарын 28 шөнийн тэг 2 цаг 26 минут гэгчлэн бичжээ. Монгол улс Хятадд бүгд наримдах улсаа зарлахаас 3 өдрийн өмнө Манжичин гүрнээс тусгаарсан юм. Европ тооллоор авч үзвэл монголчууд 1911 дугаар онд харин Хятад 1912 дугаар онд Манжин төрөөс тусгаарсан байна. Богд бай хүрээний хэргийг төр шийдэх газраас Манжин эзэн хаан тулсад урд байгуулсан гэрээний дагуу Хятадын босгочдоос хамгаалах санал хүргүүлсэнд хүлээн аваагүй тул гэрээг цуслаж тусгаарснаа мэдэгдсэн байдаг. Монголчуудыг тусгаар тогтнолоо зарлсны дараахан дундад иргэн улс бас Манжаас салж тусгаар улс болсноо тунхаглан зарласан. Энэ үйл явцаар 1616 оноос хойш оршин тогтносон Манж гэдэг улс нуран улс юм а. тусгаар тогтнолоо тунхагласны дараа бол богдын засгийн газар, богд хаан засгийн газар эмхлэн байгуулж байгаа 5 яамтайгаар. За энэ бол одоогийн жилийн тийм ээ Европын төр засгийг эмхлэн байгуулдаг төрийн онлын ёсоор 5 яамтай байгуулж байгаа. Тийм төрийн 5 яамны сайд нарыг бол бид бүхэн мэднэ тийм дотоод яам даалам цэрэнчмэд гадаад яам чимэн хамтдорж гээд за сангийн сайд түшээтвэн жагдарч ав. Тийм ээ. За тэгээд шүүх яамны сайд Намсрайгүн, цэргийн яамны сайд Далаван Гомсрон гэдэг ингээд 5 сайдтай болж байгаа. За хэдэн сарын дараа бол ерөнхий сайдаар сайн хүн Намсрон тавьж байна. Эзэн Чингис хааны ухсааныхныг бас дэмжих, засгийн эрхийг бариулах ийм бас нэг тийм тухайн үеийн бодлоготнуудын бас мэрэгэн бодлого
тохиролцоо байсан шиг байгаа юм. Энэ хүрээнд 1912 онд халахын сайн аян намнуу сүрэнг ОЛНОО өргөгдсөн бага таамт Монгол улсын бүгд ерөнхийлөн шийдэх яамны тэргүүн сайд, шадар сайд, улмаар цэргийн явдлын яамны сайдаар бол тохон томилсон. За ингээд одоо айлгэр болоход ямар хэцүү байдаг вүлээ. Тусгаар бол 200 гаруй жилийн дараа тэр улсаа эмхлэн байгуулж босгоход бол санхүү мөнгө хэрэгтэй. 1911 онд Богдхаант улс Монгол улс байгуулагдаж байхад Монголд төрийн хөрөнгө, улсын сан гэж байгаагүй. Энийг Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцэлд оролцсон энэ эх оронч ноёд өөрсдөөсөө гаргасан. Эд мөнгө, мал сүрэг, алт мөнгөө улсынхаа санд өгсөн. Ингэжээж буу авах мөнгөтэй, цэрэгээ хооллох хөрөнгөтэй болж исэн түүхтэй. Төрийн байгуулалтын системийг бүгдийг шинээр хийсэн баг. Манжийн системийг бүгдийг авчаад. Гол юм нь юуг нь үлдээсэн гэж. Ерөөсө засаг захиргаа нутаг дэвсгэрийн хуваарийг жоохон өөрчлөөл яг тэр суурин дээр нь байгаа байхгүй. Манжуучиныг хийсэн. Хид хідэн үеэр хийгээд Монголын тэр төрийн удирдлагын систем, орон нутгийн удирдлагын систем, төрийн удирдлагын тэр босоо системийг ерөөсө хаант улсын буюу нэгдмэл улсын юуг нь бол бас нэг түүхэн хувь зай юм байлгүй. Тэрийг эвдэгүүгээр хийгээд өчөж. Өөрөөр хэлэх юм бол бужигнуулахгүй шүү дээ. Бужигнуулахгүй. Өөртөө ноёнг тавилаа. Нөгөө монголчууд нэм чи өөртөө буцаад өөрт нь хүрээд ирж. Өөрөөр хэлэх юм манжи хааныг авчаяад өөртөө хааныг тавиад улс болол хилээ хачиж байгаа шүү дээ. Хилээ хаад авч. Тэгээ энэ үйл явцаас хойш монголчууд яг төрийн байгууламжаа хэрхэн зохион байгуулах вэ гэдэг дээр олон улсын туршлагыг тухайн үеийн шинэ одоо үеийн Европ, Азийн улс орнуудын төрийн байгууламжийн хэлбэрийг үлгэр болгохыг их хичээсэн байдаг. Тэгэд энэ дундаас монголчуудын олж авсан ерөн төрийнхөө байгууламжийг зохион байгуулах гэсэн нэг санаа нь бол үндсэн хуульд хаан засаглал манай тохиромжтой байна гэж үзсэн. Чам хамт оржиг тэргүүтэл өдөгчдийг Оросод ажиллуулж байгаа, ерөнхий сайд намнуу сүрэнгээ ажиллуулж байгаа. За энэ бүхэн Монголын тусгаар технологи хүлээн зөвшөөрлөх, өвөр Монгол баргийг одоо авах гэсэн зорилготой байсан гэдгийг бол одоо хэлхэн зөв байх гэж бодож байна. За тэгээд бол сайн ноён хаан намнуу сүрэн хаант Орос улсад айлчлахдаа хаант Орос улсын одоо дүүмийн үйл ажиллагааг судлаж үрж ирсэн. Тэгээ энэ дагуу хурж ирээд ерөнхий сайд намнуу сүрэн Монгол улсад дээд доод хурал байгуулах ажлыг Богдхаантай нийлэн зохион байгуулсан байдаг. За ялангуяа улсын дээд доод хурлыг байгуулсан явдал бол ямар салбар шинжил хэрэгцээтэй байгааг одоо өргөн барих ийм боломжийг бол нээж өгсөн нь бол маш их дэвшилттэй зүйл байсан. За нөгөө талаар бол улсын төсвөөс Монгол улс бол шинжлэлийн бодлогот жилдээ нэг 100 мянган одоо рублийг бол төлөвлөдөг байсан. Нийгэм, эдийн засаг, улс төр, соёл ер нь бүхий салбарын одоо шинжлэлийн ийм өргөн хөдөлгөөн бол өрнөжсэн байна. За өөрийн сонин хэвлэлийг бол бий болгосон. Нийслэл хүрээний сонин бичиг шин толгойд энэ сонин сэтгүүлүүдээр дамжуулан ард түмнийг гэгэрүүлэх тал дээр асар их зүйлийг хэлж исэн. Улс дөнгөж байгуулагдсны дараа сургууль боловсролын үйл ажиллагаа бол дотоод хэргийг бүгд захиран шийдэх яамд хариалагдаж байсан. За яамны тэргүүн сайд даалам цэрэнчимд энд бол онцгой анхаарал тавьж ажиллаж байсан. Сургууль боловсролын хэргийг гадаад яамд шилжүүлсэн. За гадаад яамд шилжиж ирсний дараагаар бол багшлах боловсон хүчин бол асуудлыг бол доктортойгоор бол шийдвэрлэж чадсан байсан. За тухайлбал Монголын энэ баг дунд сургуулиудад багшлах боловсон хүчнийг бол Монгол Улсын засгийн газраас бол хаант Орос улсаас эрдэмтэй мэрэгдүүдийг бол авчирч өөрж ажиллуулсан. За бидний одоо сайн мэдих Цэвэн Жамсранов, Данчинов, Эрдэнэбат хаан, Даш, Цэрэн, Гармаа зэрэг одоо улсуудыг бол авчирч ажиллуулсан байдаг. За түүнээс гадна Монголд одоо англи хэл заалахаар уйдан хэмээх англи хүнийг хүртэл авчирч одоо ажилласан тухай Дарьевская бол номондоо бичиж тэмдэглэсэн байдаг юм аа. Гадаад харилцааны яам нэгэнтээ Монголын сургууль боловсролын асуудлыг өөрсдөө бие даан хариуцах болсон учраас тэд тусгай дүшмэлийг бол гаргаж өгсөн. За тухайлбал гадаад харилцааны яамны дэд дүшмэл бэлэгт гүн даалам 10 мөн одоо дэс дүшмэл бавуудорж орчуулагч Борээд эрдэмтэн Цэвэн Жамсранов нарт бол сургууль боловсролын хэргийг бол хариуцуулж өгсөн. Улсын мөнгөөр сургууль байгуулахаас гадна хуваараа сургууль байгуулж байгаа энэ ноёдуудыг бол маш их дэмждэг байсан.
За ингээд туурал тусгаар улсаа байгуулсны дараа 2-3 хон сургуультай байсан бол 1919 он гэхэд бол 49 сургууль, 20-од он гэхэд 60-аад сургуультай болсон байсан. За Монголын сургууль боловсролын хэргийг одоо дотоодоо ингэж хөгжүүлэхийн зэрэгцээгээр мөн одоо жил болгон 10-аас 15 хүүхдийг бол Оросд хаант Оросд Торецка Савск эрхүү хотод бол явуул сургаж байсан. За ингэж явуул сурахдаа жилд бол 6-аас 8 мянган рублийг одоо зарцуулдаг байсан. Сайн ноёнхан намнуусран 1878 онд төрсөн Монгол улсын анхны ерөнхий сайд 1919 онд хорлогдсон нас барсан. Энэ хүүхчин хэм билээ? Энэ хүүхдийг дугаархадаг Сэцэн хааны ажид вангийн хошны хамчлаг. Гэхдээ энэ хүүхдийг чинь харийн агшуунд нь хүргэлээгүй лүү? За тийм ээ. Юшид гарсан бодоо бичээж хичин клейн гүж хойшоо сургуульд явуулах хүүхдүүдийн доонд оруулсан билээ. Тийм үү. За хүүхдүүд минь та нар маань хичээнгүлэн сураарай. Манай шин тулгар улсад маань эрдэм мэдлэгтэй. Тэр тусмаа гадаад орны шин боловсролтой хүмүүсүүд маш их хэрэгтэй байна. Тийм учраас та нарыг илгээж байгаа юм шүү дээ. Ойлгосноо? За. Та бүхэн хичээн суралцаарай. За. За миний хүүхдүүд явцгаая. Зэвэн багшаа та төрс чадахгүй юу? За. Танаас ихэд хичээнгүлэн хүсэх нэгэн зүйл байна. За. Дэлхийн дахны олон хүчрхэг гүрнүүдийн төр засах ёсон их боловсрч. Манай Монгол улс ч гэсэн тэдний адил бат тогтвортой төртөө болж гэмээр бид удаан оршин тогтнох болов. Тиймээс та жибэн пилэн их Орос улс болоод дэлхийн хүчрхэг чирэг гүрнүүдийн улсын эрхийг тодорхой заасан их хуулийг орчуулж өгнө. За. Хэрвээ шаардлагатай бол би танд туслах бичгийн хүмсийг томилон хавсаргая. За. Жамсраны цэвэн 1883 онд Бурятын Агын аймагт төрсэн Эрдэмтэн соён гэгэрүүлэгч, Монголын хэвлэлийг үндэслэгч 1942 онд зөвлөлт холбоот улсад баривчлагдаж цаацлуулсан. Тэгэхээр 1915-аас 1918 онд Монгол улсын ерөнхий сайд Намнүсрэн Эрдэмтэн Жамсрангийн цэвэнд даалгаврын өгчөө. За бас хэсэг хүмүүс туслуулж одоо улсын эрх гэдэг ийм зохиол бичүүлсэн. За энэ зохиолыг яагаад бичүүлсэн юм бэ гэхээр зэрэг Монгол улсын үндсэн хууль боловсруулах бэлтгэл болгосон юм шиг байна. Олон улсын үндсэн хуулиудыг судлаад түн дээр тулгуурласан ийм үндсэн хуулийн анхны одоо сурагч юм. Бид улсын эрх гэдэг зэвэн жамсрааны тийм. За ингэж үндсэн хуулиас гадна ер нь одоо төр улс гэж ямар бүтэц зохион байгуулалттай байдгийг дэлхийн бусад улс орнтой яаж харьцдаг талаар бол бас баггүй судалгаа хийж байсан шүү. Дөнгөж сахаар технологи хонхсны дараа бол манжийн засгийн газарт бид өмнө байгуулсан холбооноос гарч тусгаар тогтнолоо тунхлан зарлаа. Тийм ээ одоо хойд одоо энэ өөрийн одоо газар нутагтаа бол эзэн суулаа гэдгийг хэлж байгаа. Дөнгөж одоо манжийн иргэшээлээс гарсан төвдтэй гэдэг юм уу. За богдыг одоо өргөмжилсөн далай ламтай далайн засгийн газартай богдын засгийн газар хамтарсан гэрээ 13 оны ихээр байгуулж байгаа. За энэ бол мэдээж манжийн одоо иргэшээлээс гарсан хоёр орон бие биенийг хүлээн зөвшөөрч одоо дэмжих ийм үе таалах хэвээр үед нэгдсэн шүү гэдгийг одоо хэлье гэж бодож байна доо. За тэгээд энэ үед бас олон улсын эрх зүйднээс ч гэдэг юм бас ярих хэрэгтэй байж магадгүй. Тэгээд дэлхийн одоо гүрэн танцсан ноотууд богд хаанаас Японы заанд явуулсан загтал энэ төргээд бол Японд хүрсэн зүйл энэ төр бол олон байна. За энэний мөрөөр үзэх юм бол Америкийн одоо департамент, за Английн парламент, Японы засгийн газар, за ингээд одоо Корейний богдын хаанаас очсон загтал Монгол усгаар тогтнолоо тунхагласан тухайн асуудалд тухайн үед яаж харьцах вэ? Ямар одоо байр суурь баримтлах вэ гэдгийг хоорондоо хэлэлцсэн тухай баримтууд бол Японы архив, Английн архив, Францын архив, Германы архив гэдэг олон газрууд хадгалагдаж байна. 3 хоногийн дараа Монгол улсын сахаар тогтнолоо тунхагласны дараа 3 хоногийн дараа манжийн төр унаж байгаа. За оронд нь гарч ирсэн дундад эрг улс бол одоо бид бол манжийг өрлөн залгахч учраас Монгол манай нэг хэсэг байх учиртай гэсэн үзэл бодлыг бол монголчууд толгохыг шаардж байгаа. Хүчээр одоо олон зүйл болж байгаа тэнд.
шин тогтсон дундад иргэн улс манжийн төрийн үргэлжлэл гэдгээ зарлаж Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхгүй юм улс төрийн тэмцэлд дундад иргэн улсыг байгуулсан өдрөөс эхлэн орсон. Тэгэхээр энэ 1911-ээс 1960 он хүртэлх энэ хугацаанд монголчуудын хийсэн тусгаар тогтнолынхоо төлөө тэмцэл болвол энэ өмнөд хөрш буюу дундад иргэн улстай хийсэн улс төр дипломатын том тэмцэл байлаа. Хоёрдугаарт энэ үйл явцыг өөрийнхөө эдийн засаг улс төрийн тэмцлийн гол талбар болох гэсэн хаант Орос улс, Азид бас хүч нөлөөгөө тэлэх гэсэн Япон улсын бодлогуудтай зөрчилдөж энэ их том улс төрийн тэмцлийн гал дунд монголчууд орсоо. Гэхдээ монголчууд өөрсдийгөө жижиг гэж юу бодоагүй. За ингээд энэ үед бол мэдээж Оросууд бол Монголын асуудлыг одоо та нартай ярья гэж хятадтай ярихад бол хятад бол энэ Монголын асуудал бол та нартай ярих асуудал биш, манай дотоод асуудал, манай нэг одоо дотоод мөж өмнө самунтаг далимдуулаад та нартай ингээд тусгаар тогтнолоо томхоллаа. Бид одоо жоохон төхнөөд ирэхээр зэрэг хөдөлгөөд авчихна гэж. Тэгээ ингэнгүүт бол Бээжин сууж исэн Оросын элчин Коростовц одоо засгийн газартаа санал тавьсан. Бээжинтэй ярих гэснээс тусгаар тогтнолоо томголсон Богдын засгийн газартай одоо гэрээ байх шилдэг гэж. Оросын гадаад хэргийн яамны сай Сазанов 1912 оны 8 сард одоо Монголын засгийн газартай гэрээ хэлцээр хийх бүрэн эрх төлөөлөгч Коростовецд бол заавар чиглэл өгсөн байдаг юм. Манай хил хязгаар дэрлсэн энэ бүс нутагт одоо хүчтэй цэрэггүй улс байгуулах талаар л анхаарах хэрэгтэй гэсэн чиглэл өгөөд нэгдүгürt халахын үндэсний эрхийг хүлээн зөвшөөрөх. Хоёрт нь хятадын цэргийг халахад оруулахгүй байх. Гуравт нь хятадаар Монголыг колоничлохгүй байх. Энэ хэмжээнд бол энэ Монголда байгуулах гэрээг байгуулах ёстой гэсэн заавар зөвлөгөө чиглэлийг өгсөн. За энэ заавар зөвлөгөө чиглэлийг авсан Коростовец одоо Монголд ирээд Монголын засгийн газартай гэрээ хэлцээрийг бол явуулсан. Монголд 9 сар болсон. Хаант Оросын Бээжин сууж исэн консул шүү дээ. За даалам цэрэн чимтэй уулзсан нэг тэмдэглэл байдیں۔ Тэнд одоо өөрийнх нь гар бичмэл дотор. Коростовец бол уг чанартай бол Монголыг одоо дундад иргэн улсын харьяанд оруулах гэж л оролцсон бахаа гэж одоо зүгээр би бол одоо тэрний хэсгийг уншаад боддیں۔ Даалам цэрэн чимдэд хэлнэ. За одоо танаа энэ газар нутагч юм бол ерөөсөө хятадын газар шүү дээ гэж. Хятад монголчуудыг өөрийнхөө иргэшэл байлгаагүй юм аа гэж. Монголчууд хятадыг иргэшээж байсан юм гэж. Хятадыг захирч байсан гэдэг. Манж улс мөхлөө Монгол улс тусгаар тогтнолоо зарлалаа гэж. За Коростовец бол гайхсан. Гүн газар нутгуул монголчууд чинь бараг л одоо энэ хятадын газар нутгт төр байштай гэж ухааны юм хэлж. Газар нутгийг ард түмнээс нь салгаж ойлгохгүй. Манжууд мөхлөө Монгол улс тусгаар тогтнолоо. Бид өөрийн газар дээр өөрийн ард түмэн өөрийн засаглалтай улс шиг улс байгууллаа гэж хэлсэн. За Коростовец бол гайхсан. Гэхдээ эдгэрт яаж энэ олон улсын энэ чиг хандлага онолыг одоо хэн очоо хилээд өгдөг вэ гэж. Монгол газар орчин цагийн сургууль хэдийд байгуулагдсан бэ гэдгийг аваад үзэх юм бол энэ 19-р зууны сүүлийн үед холбогддог. За тухайлбал 1864 онд өргөд байсан Оросын консулын газарт анхны консул Шишмаровын санаачлагаар орчуулагчийн сургууль бол нэгдсэн байдаг юм. Манжчин улсын одоо шинэ засгийн бодлогын хэрэгжүүлэх үүднээс соёлын асуудлын хүрээнд Монголд 1908 онд бол сурган тэжээх сургуулийг байгуулсан. За сурган тэжээх сургууль бол үндсэндээ дотуур байртай төрийн одоо улсын төсөөс хангамжтай орчин цагийн сургуулийн үнд төсвөр байсан. Гэтэл монголчууд аль эрт нөгөө Төмөн улсын ердийн цаазыг нэрлээд байгаа Elements of International Law, за дээрээс нь нөгөө учебник между народный права энтрийг орчуулад бүр одоо судалсан байсан биз дээ. Тэд ч мөр судлаад. За энэ дээр одоо бүр тодорхой ярих юм бол 1215 онд Магна Харт буюу эрх чөлөөний их хууль гэж ярьдаг. За энэний бол нэлээд хэсгийг монголчууд орчуулганд байж байгаа. За хоёрдугаарт нь 1787 онд Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийг бол орчуулсан байж байгаа. За энийг бол баг бүрэн ихээр нь орчуулсан. За гуравдугаарт нь 1814 онд Норвегийн баталсан үндсэн хуулийн
нэлийн хэсгийг за энд бол энэ орон нутгийн засаг захиргааны байгууллагуудын хэсгийг бол орчуулсан байж байгаа. Бүрнээр нь бус. За дөрөвдүгээрт нь 1889 онд Японы баталсан Японы анхны үндсэн хуулийг бүрэн ихээр нь орчуулсан байгаа. За мөн энэс өмнө нь 1836 онд Америкийн дипломатч хуульч Хенри Вютион гэдэг хүний бичсэн Төмөн улсын ердийн цаас, Төмөн улсын албан цаас гэдэг зохиолуудыг бол бас орчуулсан байна. Кростовец өөрийнхөө тэмдэглэлт хэлэхдээ бол Монголын өнөөгийн улс төрчдийн дундаас Даалам Цэрэнчмэд, Сайн Наян хан, Намнүсрэн хоёр бол төр барих үйлсэд сайтар бэлтгэгдсэн зүтгэлтнүүд юм гэж одоо үнэлсэн байдаг. Үнэхээр одоо Сайны хаан Намнүсрэн тэр Оросын хаант улсад очиод хийсэн айлчлал, Оросын эзэн хаантай харилцаж байгаа байдал, Оросын тэр хашир туршлагатай дипломатчидтай, улс төрчидтэй харилцаж Монгол улсынхаа үндэсний эрх шигшгийг хамгаалах, баргыг, өвөр Монголыг өөрсдийнхөө бүрэлдэхүүнд оруулах, ер нь Монгол улсад бол одоо өргөн хүрээтэй шинтгэлийн одоо бодлуудыг одоо бас хаант Оросд тавих тал дээр бол нэлээд эвлэгхэн тэгж харьцаж байсан. 1912 оны 11 сард 10 сарын одоо 21 за $30 шинэ доллар 11 сарын 3-нд хүрээнд Орос Монголын одоо найрамдлын гэрээ гэж анх удаа байгуулж байгаа. За энэ үед бол одоо сангийн сайд чагдарж байгаа. Эзэн Чингисийн үеэс хойш Оростой байгуулсан анхны гэрээ боллоо гэж одоо тоглоом шоглоомор хэлж байлаа гэж. За энэ гэрээ байгуулсны дараагаар хаант Оросын Бээжин суугаа өөр элчиндээ одоо Хятадын засгийн газарт Орос Монголын энэ найрамдлын гэрээг одоо дуулга гэж хэлсэн. За элчин сайд одоо Хятадын засгийн газар буюу Хятадын гадаад харилцааны яамд одоо Монгол Оросын хооронд 1912 оны найрамдлын гэрээ байгуулагдсаныг дуулгахад одоо Хятадын гадаад харилцааны яамны сайд бол нэлээд ууралсан. За та нар Монголын засгийн газрыг хүлээн зөвшөөрчихлөө шүү. Харин дундад иргэн улсын засгийн газрыг хүлээн зөвшөөрөөгүй шүү хэмээн нэлээд ууртай хэлсэн байдаг. За энэ нь бол юу гэж одоо хэлж яах нөхөр олон улсын эрхцэн хэм хэмжээнд Монгол Оросын энэ найрамдлын 12 оны гэрээ хэдийгээр одоо юу гэдгийг Оросын эдийн засгийн худалдааны онц эрхийг Монгол тогтоосон боловч Монгол төрийн статусыг олон улсын хэмжээнд одоо тогтоож өгсөн Монгол төрийн тусгаар тогтнолыг Оросд хүлээн зөвшөөрсөн гэдэг нийт улс түмэн дэлхийн нийт хүлээн зөвшөөрсөн гэдэг утгаараа одоо бидэнд бол нэлээд ач холбогдолтой ийм гэрээ юм аа. За нөгөө талаар бол эдийн засгийн нээлттэй байлгасны ачаар гадаадын хөрөнгө оруулалтууд нэлээд орж ирсэн. За ер нь бол Монголын зах зээл дээр бол олон зуун жилийн туршид одоо Хятадын худалдаа мөнгө хүлээл өөрөөр эд баялаг үйлдвэрлэгч биш ийм үлжимтгий капитал ноёрхож ирснийг хаант Оростой одоо харилцаа холбоотой болж Оросын иргэд Монгол руу чөлөөтэй орж ирж ялангуяа 1912 оны Орос Монголын гэрээгээр Оросын худалдаачид Монголд худалдаа үйлдвэрийн давуу эрхтэй болж ирсэн. Энэ нөхцөл маань бол Оросын капитал орж ирэх, Оросын жижиг үйлдвэрлэлүүд хөгжих энэ нөхцөлийг бол бий болгосон ба. За түүнээсээ гадна бол одоо Америкийн хоёр компани за тэгэл бусад орнуудын жижиг одоо бизнес эрхлэгч нар эдгээр бол Монголын зах зээл дээр бол чөлөөтэй харилцаж байна. За энэ явдал маань бол Монголын нийгэмд одоо бизнес худалдаа жинчид гээд нийгмийн юм дундаж давхаргынхан бий болж ирж тэр хүмүүсүүд тодорхой хэмжээний хөрөмтлөл мөнгөтэй болж за улмаар бол ирээдүйд 1921 оны хувьсгалыг одоо гардан биелүүлэх, гардан хийх энэ нийгмийн дундаж давхаргынхан чухамдаа энэ 1911 оны хувьсгал за түүний шинжлэлийн бодлого тэрний эдийн засгийн хөгжлийн үр дүнд бол бий болж ингээд Монголын нийгэм бол давхраажж за тэрний хэрээр бол логшилт авч ингэж хөгжиж исэн юм байгаамаа. Намнүсрэн ноён бол ер нь зөвхөн хаант Оросын одоо энэ цэрэг улс төрийн бодлогод одоо бас боогдохгүйгээр баруун руу тухайлах юм бол Герман руу, Франц руу, Япон руу харилцах. Өөрөөр хэлэх юм бол 3 дахь хөршийн эрэлт хатаж явсан гэдэг нь бол бас төвхөн баримтуудаас тодорхой харагддаг юм аа. Богдын засгийн газар бол дэлхийн 9 улсад ноот явуулж байгаа тийм ээ. За энэ бол одоо Англи, Америк, Япон тэргүүтэй улсууд байгаа. 9 гүрэнд явуулсан ноот хожим 23 оны эдийн засгийн үндсэн бодлогод орсон улсуудын нэр 94 онд гадаад бодлогын үндсэн бодлого баримтчигт одоо орсон нэр бол одоо нэг 3 дахь хөршийн бодлого гэдэг байгаа бодлого бол үнэндээ монголчууд бол Богдын засгийн газрын үеэс явсан бодлогоос үргэлжилж байгаа шүү гэдгийг хэлэхэд зүгээр байж магадгүй. Мөн одоо бас Ларсон ирсэн байдаг шүү дээ. Мөн Ларсонгийн одоо тэр дуртгал тэмдэглэл дотор бас л нэг тийм эзэн хаант улс гэж одоо ямар одоо мундаг байдгийг эднээс харж болж байна гэж. Их толгой өндөр. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол тэр чинь
олон улсын жишг хандлагыг судлаад ер нь ийм олон 100 жилийн хэв тогтсон тэр дэлхийн 69-ны тэр хөгжлийг харсан байхгүй. Манжи үед гэрээ байгуулан ажиллаж ирсэн Монголд энэ концесс чөлөөтэй эзэмсэж ирсэн этгээдүүдийг татвар авах. Ялангуяа Монголын алтыг чөлөөтэй ухаж Монголд нэгж төгрөгийн ашиггүй ажиллаж байсан энэ Монгол ор гэдэг алтны уурхай үйл ажиллагаанаас татвар авах. Мөн концесс векселүүдийг гаргах ийм ажлуудыг Богд хаант улсын үеэс эхлэн зохион байгуулсан байна. Бээжин суугаа элчин сайд Крастовец өөрийнхөө дээд газар захиа бичсэн байт юм. За тэр захианда Монгол газар сууршмал байдал газар авч байна, соёлд нь өөрчлөлт орж байна. За бидний үзлээр хүү нэгдлийн Монголд ийм өөрчлөлт орох нь одоо хөшөөстэй зүйл биш боловч үүнд хориг саад тавьж болохгүй. Учир нь бодит байдлаас урган гарсан зүй ёсны дэвшилтэт зүйлийг эсэргүүцнэ гэсэн үг. Харин тэр дорхно энэ өөрчлөлтийг өөрийнхөө эрх ашигт зохицуулан нийцүүлэх нь одоо улс төрийн эрүүл сарвал тооцоо харуулж байна гэж одоо өөрийнхөө тэр загталтаа бол бичсэн байдаг. Энэ одоо Крастовицийн бичсэн үг бүр 1915 онд одоо хүрээнд сууж байгаа Оросын Миллерийн бичсэн захиатай ч мөн агуулгын хувьд тохирч байдаг. Монголчууд өөрийнхөө тусгаар оршсон улсын орон зайг өмнө зүгт цагаан хэрмээс, умар зүгт байгаль нуур, зүүн зүгт хөлн нуураас баруун зүг ил тарвгатай энэ хэл хязгаарт ойлгож ирсэн. Энэ газар нутаг бол үндсэн монголчуудын үндсэн газар нутаг. Монгол туурхтан нүүдэлчид олон он жил амьдран сууж ирсэн үндсэн газар нутаг л да. Тэгэхээр энэ нутгийнхаа хэмжээнд бид тусгаар оршно гэж үзсэн. Тэр бас тусгаар тогтноо томхолсны дараа өвөр Монголын 49 гишууны 38 нь одоо Монгол дагаар орохыг илэрхийлсэн, бараг тэр жигтэй илэрхийлсэн, уран хайхчууд дагаар болохыг илэрхийлсэн. За Максар Хурсын одоо түүхэнд бичснээр үзвэл үндсэндээ 120 гишүү одоо Монгол дагаар орохыг илэрхийлсэн тодорхой байгаа. Өөрөөр хэлбэл 1911 оны сүүлч 1912 оноос эхлээд Монгол тусгаар тогтсон Монгол улстайгаа нэгдэн нийлэх, Монгол улсынхаа төлөө зүтгэх ийм тэмцэл нийт монголчуудын дунд өрнсөн. Энийг бол одоо Монголын түүхэнд дагаар орох хөдөлгөөн гэж нэрлсэн байгаа. За 11 оноос тухайлбал 15 он гэдэг юм 19 он хүртэлх үеийн Монгол улсын газрын зураг өнөөх хэрүүл бодит байдлаар зурагдаагүй байгаа. За энэ хавьд хийсэн газрын зураг бол Кростов улсын одоо өөрөөр хэлбэл Орос нүдээр харснаар тэр халах дөрөв хавдын хязгаарыг баримталснаар 1914 онд Польшийн эрдэмтэн Койтвич тамтарсан газрын зураг байгаа. Энүүгээр зурсан зургийг бид нэр баримталж байгаа. Үүндээ одоо Монголд дагаар орсон тэр хошуудын зургийг оролцуулаад одоо Монголын газрын зураг зурвал нэлээд өргөн хэмжээтэй болох юм боломж бас байсан юм а гэж тий. Үүний дараа Монгол улс бол өөрсдийгөө бүрэн тусгаар дотн суус гэж үзэж газар нутгаа бүрэн чөлөөлөхийн төлөө хэд хэдэн удаагийн тэмцлийг 1914 оны төгсгөл хүртэл бол явуулсан байдаг. Үүний хамгийн ихний жишээ нь Улаастай хотыг чөлөөлсөн явдал. Гэхдээ энд бол цэрэг засгийн хүч хэрэглээгүйч нарийн дипломат аргыг ирж буй цэргийн тусламжийн мэдээтэй хослуулан уран чадварлаг ашиглаж Улаастай хотыг чөлөөлсөн байдаг. Дараагийн томоохон асуудал баруун хязгаар. Ховдын хязгаар нь өөрөө томоохон бүс нутаг байж байгаа 1907 онд Манччин гүрний бодлогын улмаас Алтан хязгаар, Ховдын хязгаар хэмээн хоёр хэсэгт хуваагдсан байдаг. Монголчууд үндсэндээ бол Ховдын хязгаарыг бүс нутгийн ард түмэнтэй өөрийнхөө улсад бол нэгтгэх нь бол энэ тэрүүний ач холбогдолтой гэдгийг бодлогыг баримталж Ховд хотыг чөлөөлөх үйл ажиллагааг 1912 оны 1-р сараас хойш 3 шат дамжлагтайгаар үндсэндээ явуулсан байдаг. Эхний 2 шат дамжлага нь бол улс төрийн тэмцлийн үйл ажиллагаа зөнгөлсөн байдаг бол 3 дахь шатанд нь монголчууд цэрэг зүсгийн хүч ашиглаж Ховд хотыг 8 сарын 20 гэхэд чөлөөлсөн. Үүнийг Манж улсын залгамж халаа гэж өөрсдийгөө нэрлсэн дондод иргэн улс хүчтэй эсэргүүцсэн. Тийм ч учраас монголчуудын тусгаар тогтнолын төлөө тэмцлийг няцаахаар тусгаар тогтнолын төлөө энэ үйл ажиллагааг зогсоохоор Монголын хил рүү өвөр Монгол нутаг руу өөрийнхөө цэргийг оруулсан.
Тэгэхээр энэ төрөмгийллийг таслан зогсоохоор Богд хаант улсын засгийн газар зоримог шийдвэр гаргаж 5 замаар цэрэг цуглуулan өвөр Монголоо хятад цэргээс чөлөөлөхөөр хөдөлсөн юм а. Үүнийг бид нэр түүхэнд 5 замын байлдаан гэж нэрлэдэг. Монголчууд нэгдэж чаддаг, цэрэг болж чаддаг, байлдаж чаддаг гэдгээ энд харуулсан. Монголчуудын цуглуулсан 13 мянган цэрэг өвөр Монголд нэвтрэн орж ирсэн хятадын хар цэрэг гэж нэрлэгддэг 82 мянган цэрэгтэй амжилттай тулалдаж ялалт байгуулсан. Энэ үйл явдал нь нийт монголчуудыг тусгаар тогтнолынхоо тэмцэж чадах юм байна. Бид ялж болох юм байна гэдэг их урам зоригийг өгсөн. Нөгөө талаар хаант Орос улс болон дундад иргэн улс бусад улсуудын зүгээс Монгол улстай улс төр дипломатын талаар харьцах нь илүү зүйтэй юм байна гэдэг юм ойлголтыг өгсөн ач холбогдолтой юм а. 1911 он өвөр Монголын 49 хөшөөний 35 нь хөлөн бойрын бараг хөхнөрийн 24 хөшөө ил тарвагтын 16 хөшөө тусгаар улстай нэгдэн орохыг хүсэн бичигрүүлв. 1912 дугаар оны 7 дугаар сар Монгол цэрэг Даргангийг чөлөөлөв. 1912 дугаар оны 8 дугаар сарын 20 Монгол цэрэг Ховд хотыг чөлөөлөв. 1913 дугаар оны 1 дугаар сар Хятадын бүгд наримт улсын цэрэг өвөр Монгол цөмрөн Оросын хариуд өвөр Монголыг чөлөөлөх 5 замын цэрэг давшиж байлдаан эхлэв. 1913 дугаар оны эцсээр Монгол цэргийн зарим зам цагаан хэрэмд тулав. Ер нь бол 20 дугаар зууны эхний хагас жилд монголчууд 2 удаа цагаан хэрэмд тулж очсон байдаг. Энэ бол эзлэн төрөмгийлэл биш юм. Өөрийнхөө өвөр монголчуудыг Монгол улсынхаа нэгэн эдээс бүрэлдэхүүн байлгахын төлөө хийсэн ийм тэмцэл баг. 1910-ад онд Богд хааны удирдлага дор монголчууд цагаан хэрэмд тулж ирсэн болвол 1945 он Чойвилсангийн удирдлагын дор дэлхийн 2 дугаар дайны дараа цагаан хэрэмд очиж өвөр Монголоо Монгол улсад нэгдэх ажлыг зохион байгуулжсэн. За 1913 оны эхнээс 1913 оны төгсгөл хүртэл нэг 10 сар орчмын хугацаанд үргэлжилсэн тухайн байлдааны ажиллагаанд Монголын тал өөрсдийн байгаа бололцоо бүх нөөц бололцоогоо дайчлан дундад иргэн улсын хүч давуу 40-50 мянган хүнтэй томоохон цэргийн бүлэглэлийн эсрэг бол өвөр Монголын нутагт мөн Ховдын язгарт цагаан дүнгийн орчим хөлөн бүр баргад хянганы цаатлын монголчуудын оршиж байсан нутаг дэвсгэрт бол байлдааны үйл ажиллагааг явуулсан байдаг. Эхний ээлжинд бол 13 оны ихэр бол манайхан буюу монголчууд 1000-аас 2000-ын хоорондох тооны хүн хүчийг 5 замд бол хуваан илгээсэн байдаг. Гэтэл тэр үед бол Хятад улс хэдийнэ 40 мянган хүнийг тухайн үеийн өвөр монголчуудын нутагта зах залгаа Хятад нутаг болон өвөр Монголын хошуудад бол байрлуулсан байдаг. Монголчууд бол Василийн сургасан зоотууд дээр тулгуурласан. Мөн өвөр Монголд Хятадуудтай тэмцэлдэж туршлага хөрөмтлүүлсэн. Мэргэжлийнхэн гэмээр цөөн тооны гэхдээ харьцангуй чанартай мэргэжлийн түвшинд бэлтгэгдсэн ийм цэрэг ирсээ бол өмнөд Монгол руу илгээж тухайн газар орон дээр нь дайсалгаа явуулж цэргийнхээ хүчийг зудаатгах бодлого бол баримталсан байдаг. Зэвсэглийн үед бол мэдээж зөвхөн нэг талаас монголчууд зэрэг зэвсгээ худалдаж авч ирсэн учраас хаант Оросын голдоо буудлагын зэвсгээр өөрийнх нь цэргийг бол зэвсгэлсэн. Цөөн тооны Япон болон Герман бентовыг олж авч бас цэрэгтэй илгээсэн. Ганц 2 пулемет цөөн тооны их буу илгээсэн иймэрхүү л байдалтайсэн. Хүн хүчний харьцаа тоо чанарын хувьд бол тэнгэр газар шиг ялгаатай. Монголчуудын тусгаар тогтнолын төлөө хийсэн энэ тэмцэл нь олон гүрнүүдийн айдсыг хүргэсэн. Тийм учраас
энэ их гүрнүүд Монголын тусгаар тогтнолын төлөв тэмцлийн үйл ажиллагааг хумих улмаар бүр зогсоох энэ чиглэл рүү орсон баг. 1913 онд хаант Орос улс дундад эргэн улс хоёр гэрээ байгуулсан. Үүнийг бид Бээжингийн тунхаг гэдэг. Тунхаг үеийн голгуулга нь хаант Орос улс дундад эргэн улсын гадаад Монголыг хэмжээтэй эзэрхэх эрхийг зөвшөөрч гадаад Монголын дотоод хэрэгт хөндлөгөөс оролцохгүй байх. Дундад эргэн улс гадаад Монголын автономит эрхийг зөвшөөрч гадаад Монголын дотоод хэрэгт оролцохгүй байх үүрэг авч Монгол Оросын 1912 дугаар онд байгуулсан гэрээг хүлээн зөвшөөрөх гэжээ. Уг тунхагийг богд хаанд Монгол улсын засгийн газар эсэргүүцэн хүрээнд их Оросын консулын газарт нот бичгэлгэлээ. Хаант Орос улсад айлшилж байсан ерөнхий сайд Намнан сүрэн өөрийн засгийн газрын байр суурийг илэрхийлэн манай Монгол улс хятадын холбогдлоос бүрмөсөн салсан учраас Монгол улс зөвшөөрөөгүй байхад тогтоосон ямар ч холбоог огт хүлээхгүй. Монгол хятадын харилцааны асуудлыг гагцгүй Монгол улс өөрөө шийдэх ёстой хэмээн мэдэгджээ. Орос хятадын тал 1914 онд Хягтад хэлцээр эхлүүлэх. Ингэхдээ Монголын талыг оролцуулахаас өөр аргагүй байдалд оржээ. Иймээс энэхүү дайн нь Монголын тусгаар тогтнолыг хоёр хөршөөр хүлээлгэх чухал алхам болжээ. Одоо Монголд ер нь Оросын засгийн газар бол анхнаасаа эхлэн Монголыг бүрэн тусгаар улс байлгахыг бол хүсээгүй. За хятадын одоо эзэн эрхийн доор орших. За гэхдээ Оросын нөлөө үлэмж байгаа ийм нэг жиргэвч улс бүс нутаг байлгахыг л бол хүсэжсэн. За энэ алхмаа бол хятадуудаар хийлгэж чадсан. За сайхны хаан Намнан сүрэнгийн өөр нэг асуудал бол хаант Оросын нийслэл хотноо бол Монголын элч төлөөлөгчийг суулгах, элчин сайдыг суулгах энэ асуудал байсан. За түрүүн одоо гадаад яамны сайд очих үедээ бас энэ асуудлыг бол ярьжсэн боловч Оросын тал бол хүлээж аваагүй. За нөгөө талаар Намнан сүрэнгийн энэ Оросд айлчилж явах яг энэ үед бол өөр Монголыг чөлөөлөх энэ дайн бол явагдажсэн. За тэгэхэд бол Оросын засгийн газар бол өөр Монголын асуудалд бол зэр зэвсэг нийлүүлэх, Оросоос зээлсэн мөнгөө тэнд зарцуулах асуудал дээр нь эрс зөвшөөрөхгүй гэдэг энэ асуудлыг бол тавьсан байна. 3 сая рубль зээлсэн. Бол хаант Оросын засгийн газар бол өөр Монгол руу монголчуудын хийж байгаа энд өөр Монголыг чөлөөлөх гэсэн өөр Монголоос Монгол руу дагаар ирж байгаа энэ бүх асуудал дээр бол маш хятадтай энэ асуудлаас болж харилцаагаа модуулахгүй тулд бол маш их болгоомжтой байсан. За тэгээд сүүлийн өгсөн энэ 3 сая рублийг бол өөр Монголыг чөлөөлөх дай юм уу? Ер нь бусад энэ асуудалтай холбоотой юм зарцуулахыг бол эрс хоригдсан ийм зүйл юм ба. За ингээд Сергей Алексеевич Козинийг бол зөвлөх төшмөлөөр бол илгээх болсон. За ингээд энэ хүн бол Оросоос зээлсэн тэр 3 сая рублийн зарцуулалтыг одоо хянжаах үүрэгтэй. Дээрээс нь бол Монголын засгийн газарт за сангийн яамд бол зөвлөх төшмөлөөр ингэж бол явуулсан ба. Энэ Бээжингийн тунхагаар бол Монголын асуудлыг үндсэндээ ярилцаад монголчуудын өвөр Монгол хийж байгаа байлдааны үйл ажиллагааг зогсоох ийм хилцэл төрсөн баг. Үүнийг бол монголчууд мэдээгүй байсан. Дээр нь монголчууд өвөр Монголд нэвтрэн орж ирсэн явдал нь 1907 оны Орос Японы гэрээгээр тогтсон Японы эрх ашигт нөлөөлсөн. Тэгээ энэ мэт үйл явдлууд монголчуудын энэ 5 замын байлдаан гэж нэрлэгдсэн байлдааны үйл ажиллагааг зогсооход төрсөн юм. Эрхэм та манай улсын байдлыг эрх биш мэдэж байгаа байлгүй. Манай цэргүүд өвөр Монгол ахын дүүсээ өмгөөлөн байлдаад удаж байна. Бидэнд зэвсэг сум хэрэгтэй байна. Бид таныг бэлэг болон дайн улсаас Оросын айрамд зэвсэг нийлүүлдэг гэж дуулсан юм байна. Тийм болохоор үүгээр бид тохиролцож зэвсэг авч болох байхаа гэж найдаж тантай уулзахаар ирсэн мэн энэ. Хан, таны сэтгэлийн зовлонг бид ойлгож байна. Манай засгийн газраас Монголд зэвсэг нийлүүлэхийг бүрэн хориод байгаа. Хэдий хэцүүч гэсэн байлэг даанаас усан замаар зэвсэг нийлүүлж болох юм. Водным путем. Хэрвээ тэр зэвсгийг бидэнд дэлгээвэл хизээ авч болох уу? 1914 оны 8 сард л авчирна. Болж байна уу? 1913 дугаар нийслэл хүрээ. Япон улс дундад эргэн улсын шахалтаар хаант Орос улс Монголд цэрэг зэвсэг нийлүүлэхэ болсон.
ингээд цэрэг зэвсгийн хомсдолд орсон монголчууд аргагүйдэн цэрэгээ хойш татсан. 1913 дугаар оны 11-р сарын 10-ны өдөр маш нууц Оросын засгийн газраас шаардах нь Монгол цугаа ерөнхий консул Александр Яковлевич Миллерт Монголын засгийг хүчлэн ятгаж өөр Монголын цэргийн ажиллагааг нь зогсоотугай. Богд хааны засгийн газрын гуйсан зэвсгийн тусламжийг өөр Монголын дайныг дэмжихгүй байгаа тул өгөх боломжгүй болно. Наран гэрэлт түмэн наст богд эзний зарлиг тосоо. Улсын мандаж мөхөн Тэнгэрийн цагийг дагнаа. Хэрвээ энэ хэн чөлөөг алдвас гэмшивч юуны тусаа Монгол газар та хүрвэс барваа. Бусдын газар нутагт халдаж ис болмоо. ОЛНОО өргөгдсөн Монгол улсын 5 замын их цэргийн хошууч ангийн жанжин дамдын сүрэнгээс наран гэрэлт түмэн наст богд эзэнд айлтгах юм. Гэгэнэр толлох ачаам. Бид хүрсэн газар бүртээ иргэн улсын цэргийг ялав. Иргэн улс аргагүй хилцээр хийхэд хүрлээ. Тэдний төлөөлөгч хилцээр хий гэж ирээд хэрвээ иргэн улсыг дагвал их чунтан өөрийн биеэр ирж ван зэргийг олгож ёсыг гүйцэтгэн угтах болно гэлээ. Би тэдэнд сайн ир 2 төр зүтгэдэггүй. Сайн им 2 эрд очдоггүй гэд миний бие алдарт Монгол улсын ван бүлгөө. Би юунд бусдын хэрэгэн зэрэгт гордож хүний нэрэнд шунана гэж хэлсэн тэд аргагүй амаа таглуулан буцлаа. Харин сүндийн чиглэлд байлдаж байгаа насан аравжих жанжин иргэн улсын аргад баригдаж Бээжингийн засагт бууж өглөө. Манлайбаатар дамжин сүрэн 1871 онд баргын шулуун цагаан хошуунд төрсөн Монголын тус хар дөхнөлийн төлөө тэмцэгч овдыг чөлөөлөх байлдаан өөр Монголыг чөлөөлөх 5 замын байлдааныг манлайлан удирдсан жанжин 1921 онд гамингийн шоронд босоогоор нөхцсөн. Цагаан хэрэм хүртэл 10 өвөр барга Монголыг нэгтгэн мандуулах нь бидний өвөг дээдсийн 460-ны мөрөөдөл билээ. Хэрвээ нүсийг гүйцэтгэвэл Чингис хааны өмнө нүүр бардам өвдөг сүгдэм. Үүний тулд зуурдаар хөвч харамсах зүйлгүй. Богд хаант Монгол улсын 5 замын байлдааныг эзлүүлэхийн тулд Орос Хятад хоёр улс хоорондон хойволдон эвсэж шахам дууснаас Монголын тал цэргээ эгүүлэн татлаа. Оросын талаас зэвсэг нийлүүлэхээс төдийлсэний хариуд 1912 дугаар оны Монгол-Оросын гэрээг дунд тэрэгэн улс хүлээн зөвшөөрч Монголын автоном тэрхийг хүндэтгэхийг шаардлаа. Энэ загтлыг их цагаан хэрэмний дэрэгдээс өчөв. Богд эзэн та болгон сойрхон. Тэгэхээр энэ монголчуудын тусгаар тогтнолын төлөөх энэ хийсэн зэвсэг тэмцэл энэ байлдааны үйл ажиллагаа монголчуудын нийт ард түмний нэгдлийг хүчирхэг байдлыг харуулж чадсан үйл ажиллагаа болсон учраас 1914 онд эхлээд 15 онд дууссан Хяактын 3 улсын гэрээгээр монголчууд ямар нэгэн байдлаар тусгаар байдлаа хадгалж үлдэхэд хүргэсэн. Я рад приветствовать вас. Надеюсь, что вы благополучны. Эрхэм та сайн явж ирв үү? Монголын асуудлыг бид үүгээр эцэслэн шийдвэрлэх бололцоо олж авна гэж найдаж байна. Та сайн байна уу? Бүгдээрээ энэ асуудлыг шууд ярив. Энэ хэлэлцээрд монголчуудыг оролцуулах хэрэг байсан юм уу? Монгол улсын асуудлыг Бээжинд ярьчихсан. Тэгээд ч танаа улс том дайнд оролцож байна. Иймээс Монголын асуудлыг дээрийн хэлэлцээрийн шийдвэрээр шийдчихье. Монголыг оролцуулахгүйгээр хэлэлцээр явуулах нь зүй бус гэж үзэж байна.
будет нелегальным. Хоёрдугаарт монголчууд та нартай дайтаж өвөр Монголыг чөлөөлөөд цагаан хэрэг хүрсэн. Хамгийн гол нь бид монголчуудад зэвсэг нийлүүлэхээ зогсоож байж үүний үр дүнд дайн зогссон. Не забудьте, что мы прекратили поставку оружия Монголии, за счет чего остановили боевые действия. Гэвч монголчууд Орос улс, Хятад эргийн улстай энэ хэлэлцээрт бидэнтэй адил эрэхтэй оролцож байгаа нь бидэнд таалагдахгүй байна. Монголчууд олон улсын эрх зүйн талаар тийм ч муу мэдлэгтэй хүмүүс биш шүү. Энэ байдал бараг, төвд, Шинжаанд ч муу нөлөөгөө үзүүлнэ. Тэгвэл бид энэ хэлэлцээрийг Японыг оролцуулан үргэлжлүүлэх болно. Энийг та нар хүсэхгүй байгаа гэж би бодож байна. За ингээд хаагтын одоо 3 улсын гэрээ бол энэ 12 оны Орос Монголын гэрээ, 13 оны Орос Хятадын гэрээний дараа бол Монголын асуудлыг бол одоо Монголын өөрийн оролцуулаад хаагтад Орос Монгол 3 улсын хаагтын гэрээ гэж одоо 9 сар үргэлжилсэн ийм урт том гэрээ болсон. За тэгээ Чагдаржав, Жанон Ширин Дамдын хоёр ахлаад за хаагтад 9 сар үргэлжилсэн. За Оросын талаас одоо Мөнхөрийн зүүжсэн ерөнхий консул Виллер. За Хятадын талаас бол одоо Бигүй Фан гэж генерал Мексик суужсэн Чинло өнтер гэдэг одоо Францд боловсролтой, айхтар боловсролтой хүмүүс оролцсон. Ийм одоо 3 талын хэлэлцээр одоо хаагтад болсон юм аа. За энэ хэлэлцээрийг бол одоо монголчууд за ялангуяа өвөр монголчууд бол маш их эсэргүүцэжсэн. Энэ хэлэлцээрийг хийх нь буруу, одоо бид эрэгчээ эмэгчний хятадуудаа үзнэ гэж. Өвөр Монголын ихэнх зэрэг ялангуяа Шударгабаатар Бавуужийн удирдлаганд байсан зэргүүд бол ингэж үзэжсэн. Ийм ч учраас Монгол улсын засгийн газарт хандаж удаа дараа өөрсдийнхээ саналыг бол тавьж байсан. За гэхдээ Монгол улсын засгийн газар нэгэнтээ одоо олон улсын гэрээ хэлэлцээрийн ширээнэ ард цуусан учраас энээсээ бол ухрах арга зам байхгүй. Тийм учраас Шударгабаатар Бавуужийг хэлэлцээний үр дүн хүлээж нам гүм суухыг бол үүрэг болгосон байгаа. За үндсэндээ энэ гэрээ бол үнэндээ одоо би бододгийн Монголыг бол де факто хүлээн зөвшөөрсөн гэрээ гэж би үздэг, ингэж бичсэн. За учир нь бол одоо энэ гэрээгээр бол өвөр Монголыг бол хэлийн гадна үлдээсэн юм. За тэгээд хаагтын 3 улсын хэлэлцээ дуусаж одоо Монголыг одоо дунд иргэн улсын харьяанд одоо хэмжээд ирэхтэй ийм улс байх. Бараг өвөр Монголыг одоо дунд иргэн улсын бүрэлдэхүүнд оруулах ийм шийдвэр гарсан явдлыг бол Шударгабаатар Бавуужив. Энэ бол төмөн үед гутамшиг болсон зүйл. Тийм учраас энэ хаагтын гэрээг бол би хүлээж авахгүй гэдээ мэдэгдэж тэгээд одоо энэ Монгол үндэснийхээ эрх чөлөө тусгаар тогтнолоо төлөөх зэвсэг тэмцлээ үргэлжлүүлэн яваад 1916 онд Тулдааны талбарт нас барсан юм аа. Зүүн өмнөд хязгаарыг төвшөтгэн тохируулагч сайд Шударгабаатар танд 3 улс хэлэлцэн тогтохыг шарамын буй энэ цагт сагдахтай байж дайн самун ахин бүусгэрэ гэж богдгийн хүсэн загсныг уламжлая. Ёгзөр худагта болгоно биз. Ёгзөр худагта галсандаш 1874 дугаар онд төрсөн 20 дугаар зууны Монголын шашин төрийн нэр зүтгэлтэн 1913 дугаар он 1921 дугаар онд зүүн өмнөд хязгаарын олон Монгол аймгийг дагуулan элбэн технологи сайдаар тус томилогдсон 1930 дугаар онд хэлсээр цаазалсан. Орос Хятад хоёр улс Монголыг нэгтгэх нь байдгаа. Харин Хуан залгингийнх нь үнэхэрийн замдалтай. Нодон жил богд 3 эрдний авралаар хар цэргийг ялчхаад одоо ингэж дарлуулах гэсэн би юу? Би улс орноо нэгтгэн зүтгэхтэй цалин хишиг байгаагүй. Зэвсэг авах мөнгөгүй бол үр хөвгтэй худалдаачулсан хувьяасан гаргая гэж би бичсэн. Би Ховлай хааны удам Харчингүн Бавуужив 1875 дугаар онд Өвөр Монголын зостын чуулганы зүүн төмдийн хошуунд төрсөн
Өвөр Монголыг хамгаалах 5 замын баялдааны ерөнхий жанжин Богд хаанд Монгол улсын шударга баатар. Манай хааны удам хятадуудыг дарлаж явснаас дарлууж явсан түүхгүй. Одоо бууж өгвөл төм өмгийн гутам шиг. Хятадын илч ирсэнд би сонсохгүй гэж чихийг ногтлоод буцаасан. Одоо би юун шиг кайтай эрэгчин эмэгчнээ үзнэ. Тулдаж яваад үхий гэсний минь цаатуулда хэлээрэ. Дахиж зааж сургах хэрэггүй. Өвөр Монголын хувьд бол үүндээ сөрөг үйл явдал болсон хэрэг тийм ээ. Энэ гэрээ бол ар өвөр Монголыг хэдийгээр одоо ар өвөр Монгол гэж одоо ярианд байсан боловч хууль эрх зүйн хувьд бол Монголынх нь гал голомтоос салгасан ийм үйл явдал болсон. За Хаагтын гэрээнд оролцсон төлөөлөгчийн тэргүүн чагдарж байгаа гэрээнээс ирээд сарын дараа хүрээнд таалуулсан ийм үйл явдал болсон юм. Энэ үеэс эхлээд бол одоо дагаар орох хөдөлгөөний бас 2 дахь үе шат эхэлж байгаа мó гэж үзэж байгаа. За тэгэхээр юуны дөрөнд энэ 3 улсын гэрээний үр дүн хүлээж аваад нийслэл хүрээнд байсан бараг өвөр Монгол ил тархтай монголчуудын төлөөлөгчид ноёд төсөмдүүд бол нэг хэсэг нь бол нутагтаа буцсан. За нэг хэсэг нь бол нутагтаа буцахгүйгээр Монгол улсынхаа төрд хүчин зүтгэж Монголдоо ажиллаж амьдрахаар ингэж шийдвэрлсэн. За энд юуны дөрөнд Баргын Манлаатар Дамнисран, Баргын Эрдэнэван Пунцаг Арвдан, Хуучдын ван Сэлэн тожил, ил тархтай одоо Цахрын Сумья, Арааш Минжуур гэд энэ улсуудыг Зоригт Баатар тогтох гэд энэ улсуудыг нэрлэж болно. Тэгээд энэ бараг өвөр Монголоос дагаар орох ёстоор нэгэн одоо аймаг байгуулах ийм саналыг бол тавьсан. Монгол улсын засгийн газар тэдний өсөлтийг хүлээж аваад тусгайд нь одоо аймаг байгуулах болцоо өгөө гэж үзсэн. Хилийн харуулуудаас нутгад олгож тэгээд Цэцэн хан Түшээт хан аймагт захируулах ийм шийдвэр гарсан. Тэгэхээр тэр үед бол хилийн харуу хил дагуу хойд Оросын хил дагуу ийм нарийнхан зурс газарт бол одоо аймаг хошуудын нутагт ордгүй тусгайдаа тийм хилийн харуудын зэргүүд суудаг байсан. Тэр нутгаас одоо дээр дурдсан улсууд бол газар нутаг таслаа өгч тусгай хошуу байгуулах ийм шийдвэр гаргасан. Одоо Сумьягийн удирдсан ил талын цахрууд бол 1912 оны ихээр одоо Монголыг зорин хөдөлж бүтэн 5-6 сар тэгээд Казахстан Оросын нутгаар 5-6 мянган км-ийг туулан байж 1912 оны өвлийн хүүтнээр Хаагтаар Монгол улсад орж ирж ирсэн ийм түүхтэй. Тэгэхээр эндээс дүгнээд юу хэлэх вэ гэхээр бол монголчуудын нүүдэл бол зөвхөн одоо нөгөө амьдрахын эрхээр бидний ярьдаг шиг өвсний соргог, усны тунгалгийг дагаад малынхаа эсэгээр ингээд нүгэ явж яадаг ийм нүүдэл биш ээжээ. За яг энэ нүүдэл бол бас нэг төрлийн нүүдэл байж болох юм. Үүнээс гадна бол одоо монголчуудын хувьд бол нүүдэл гэдэг бол тэмцэл ээжээ гэдгийг бол харуулж байгаа. Монголчуудын хувьд бол нүүдэл гэдэг бол амьдралын төлөө тэмцэл, монголчуудын хувьд бол нүүдэл гэдэг бол эрх чөлөөний төлөө тэмцэл, монголчуудын хувьд бол нүүдэл гэдэг бол улс үндэстнийхээ тусгаар тогтнолын төлөө тэмцэл ээжээ гэдгийг одоо энэ түүхээс харж болно. Солиг гэж харсангүй. За тэгвэл ингэнэхүү манжиг гаймин мөхөд гаймин энд хүрээнд орж ирсэн ч цагаан орсоор хөөлөглөө. Цагаан орсыг улаан орсоор дарууллаа. Айда мөнч хатуухан жилүүд өнгөрдөөдөө. Бид тусгаар тогтнолоо бид бас нэг ахвай нэг янз янзын аргаар одоо монгол хүнчтэй зарим ч одоо сүүлийн бичээд байгаа жоохон залтай юм уу да тийм ээ. Яаж энэ дундаас эвтэйхэн гарч ирв те.
Энэ бүгд одоо л бид нар жоохон жинхэнэ санаж энэ тусгаар тогтнолоо нэг жоохон өшөө тордож тийм ээ явах л одоо цаг үед бидэрт ирээд байна даа л гэж боддог чинь. За энэ үхэнд нэг муунаа тэгвэл. За нүгээрээ Магсар хурц таны үндсэн хууч явсангүй дээ. Богд эзэн хаан маань Орос хятадын шалааг бодороо хамгаалаад эцэстэй ганцаараа ашиг үлдэж өөд боллоо хөрх. Умардын Баатар цагаан хаан унаж өмнөдийн дааж унтан сөхөрлөө. Бүгд л идэлсээ дуус. Энэ Англи, Япон хоёроос өөр эзэнтэй улс үлдсэнгүй. Тэгэхээр ноёнгүй тоглоом л болгодогоо да. Магсар хурц таач чамим гаргаж явах ч вэ? Амар сайдта гаргалдаггүй яах вэ? Монголын заяа их шаг. Гэхдээ хөөг тордвол бэрс болдог учиртай. Тэр бэрсийг гаргахын тулд бид мэдэн идүүлжил дуусах бий. Тэрч цагийн ирэх юм да. Манлайванги маань хэлдгээр та бидний яс чумган дээр Монгол маанд үлдэх болдгоо. Наван ловсон цэдэнгийн Багсаржив 1869 онд төрсөн их бичгийн хүн нэрд эрдэмтэн шүүх яамны сайд 1919 онд төрөд зүтгэсэн гавьяагаар улсад туслагч хурц бэлэгт дайчин гүн цолоор шагнуулсан 1935 онд нас барсан. Энэ үндсэн хуультай байж тусгаар тогтносон улс болъё гэдэг үзэл санаа бол ерөөсөө 1911 оноос л эхэлсэн шүү. Тэгээгүй бол яах гэж олон улсын үндсэн хуулийг орчуулж байгаа. Яагаад үндсэн хуулийн сурахчгийн улсын эрх гээд ном бичиж байгаа. Тэгээ энэ бүгд бол ерөөсөө бүр маш их залгамж чанартай байгаа байхгүй юу? Тэр анхны одоо Магсаржив одоо толгойсон одоо анхны үндсэн хуулийн комс гэдэг чинь л тэр дэлхийн одоо нэмж үндсэн хуулиуд орчуулад олон улсын үндсэн хууль олон гадаадын улсуудын үндсэн хуулиудыг орчуулад тэгээд тэрэн дээрээ тулгуурлаад анхны үндсэн хуулийн төсөл боловсруулаад явж байгаа л буруутсан шүү. Хөрөнгөтний одоо үндсэн хуулийг жишг болох гэж байгаа юм байна гэж хэлээ. Гэтэл энэ үйл явц чинь бүр одоо баг ингээд нэг 10 гаруй жил үргэлжилж байгаа байхгүй юу? 1911 оны үндэсний хувьсгал бол 1921 оны үндэсний ардчилсан хувьсгалын огтл болсон гэж одоо хэлж болно. Өнөөдөр бол улс төрч хүүднээс энэ хоёр хувьсгалыг бол хооронд сөргөлдүүлэн тавих гэсэн тийм улс төрийн зорилгоор одоо яриа гаргадаг. Энэ бол байж болохгүй. Бид бол Ахмад үеийнхээ өнөөдрийн бүрэн эрхэт Монгол улсыг байгуулахын төлөө халуун ам бүлээн цусаад хайрлахгүй тэмцэж явсан тэр хүмүүсийнхээ юуг бол хооронд нь сөргөлдүүлж хизээч болохгүй. Эдэн бол хоорондоо амин шүтэлцээтэй ийм одоо үйл явц юм. 1921 оны 7 дугаар сард байгуулагдсан ардын засгийн газар бол үндсэндээ эвслийн засгийн газар. Богд хааны төлөөлөлж орсон ардын засгийн одоо намуудын төлөөлөлж орсон ийм засаглал байлаа шүү дээ. Ардын засаг ба ноёд язгууртан лам бичээч нарын эвслийн засгийн газрын бүрэлдэхүүн. Ерөнхий сайд ба гадаад яамны тэргүүн сайдад их шавийн бодоо, дэд сайд нэгэн оронд их шавийн даалам Понцогд орж нэгэн оронд Бурятгүн Сэвэн Жамсраано. Эрхэлсэн төшмөлд Сэцэнхан аймгийн эрх гүн Понцог долоо намжилын хушууны догсон. Эрхэлсэн төшмөлд их шавийн хичээнгүй бэс цэрэнд орж цэргийн яамны тэргүүн сайд бөгөөд бүх цэргийн жанжинд Сүхбаатар, дэд жанжинд Сайн Ноёнхан аймгийн Хатганбаатар ван Магсаржив, сангийн яамны тэргүүн сайдад Данзан, шүүх яамны тэргүүн сайдад их шавийн бэл Магсаржив хурц.
Эд сайдад Сайн Ноёнхан аймгийн Бацүхийн хушууны гүн тогтох. Шадар сайдад Эрдэнэвэн намсраа. Мөн энэ өдөр Богд хааны ардын засагтай хамтран ажиллах Шадар сайдад дамбын чагдар живийг ажиллаж лүндэн буулгажээ. Тэгэхээр 21-с 24 оны хугацаанд монголчууд засаглалынхаа хэлбэрийг ямар байхыг бид дээр бас толгоогоо ажилуулсан байдаг. За үндсэн хуультай холбоод Монгол улсчуудаа дөрвөн үндсэн хуультай л гэж байна шүү тийм ээ. 24, 40, 60, 92 гэх явж байна. За энэ бүгд бол үндсэн хуулиуд бол бүгдээрээ энэ тусгаар тогтнолын үндсэндээ баталгаа, үр дүн. Тусгаар тогтносны үр дүн шүү дээ. 1921-с 24 онд бол Монгол улсын нэр нь хэмжээт эрэхэд хаант улс байсан. Бодоо тэргүүтээ хувьсгалын удирдагчдын гол үзэл санаа нь бол яг өмнөх энэ 11 оны хувьсгалын удирдагчдын бодож байсантай адилхан үндсэн хуульд хаан засаглал. Ялангуяа англи лугаа адилхан төрийн байгууламжтай байвал Монгол зохимжтой юм байна гэж үзсэн. Үүний хамгийн эхний илрэл нь 1921 оны 8 дугаар сард Бодоогийн боловсруулж мөрдсөн үндсэн хуулийн шин чанартай Тангаргийн гэрээ гэдэг баримтчиг баг. Үүгээр Богд хааны эрх мэдэл засгийн газар эрх мэдлийн хуваарлтыг зохицуулсан. Тэгээд 1921 оны 9 дугаар сараас эхлээд үндсэн хууль боловсруулах ажилдаа монголчууд орсон. Энэ үндсэн хуулийн гол үзэл санаа нь хаан засаглалтай, парламентын дээд доод танхимтай ийм засаглал байхаар үндсэн хуулиа боловсруулж эхэлсэн. Үүнийг одоо манлайлан өдөртөж хилцэж исэн хүмүүс бол Магсар Хуурц, Сэвэн Жамсранов гэдгийн тэр үеийн манай том сэхэтнүүд байлаа. Энэ хүмүүс 1924 оны 5 дугаар сар гэхэд 6 бүлэг 26 зөвлөлттэй энэ томоохон үндсэн хуулийн төслийг боловсруулж бэлэн болгосон юм. Гэтэл 1924 оны 5 дугаар сард Богд таалал төгссөн. Магадгүй таалал төгсгсөн ч байж болно. Яг үүний дараа 1924 оны 5 дугаар сарын 31-нд зөвлөлт холбоот улс Дундад Эргэн улс 2 гэрээ байгуулсан. Зөвлөлтийн ардын эмсратын орлогч Лев Карахан хятадын гадаад явдлын яамнаас Валентин Кунар гарын үсэг зурсан. Энд бол Монгол бол хятадын салшгүй хэсэг гэсэн заалт орсон. Гэтэл 21 оны 11-р сарын 5-нд байгуулсан гэрээгээр аль эрт Монголыг Оросын засгийн газар бол зөвшөөрсөн байсан шүү дээ. Гэтэл тэрнээс шууд буцаж байгаа. Энийг бол Монголын удирдагчид бол анхааралтай харж байсан. Тэгээ Оросын бүрэн эрхт төлөөлөгч энэ байдлыг мэдгэдэгээр ирэхэд бол одоо солийн данзан бол галзуур travel басан харьяаж ийсэн гэж одоо ахмадууд ярьдаг. Харин бол амар сайд бол Оросын бүрэн эрхт төлөөлөгчтэй одоо харц тулгараад тэгээд арайч өгөө байлгүй би чихэндээ итгэхгүй байна гэд харц тулгараад Оросын төлөөлөгч одоо далдирч ийсэн гэж ярьдаг. Тэгэхээр амаргаа бол маш их дипломат нухацтай ингэж хандж байгаа байдал ажиглагдж байгаа. Тэгэхээр энэ 24 хонд бүгд нь харимт улсыг яаралтай тунхлах болсон явдал бол мэдээж одоо 8 дугаар уу гэж явсан дам нас орсноос гадна нин даруй одоо энэ Монголыг бол одоо хятадын хэсэг гэж байгаа энэ үед дахин бүгд нь харимт улсын хэлбэрээр дэлхий дахинд одоо тунхаглаж бас дэлхий дахины сонорт Монгол бүрэн эрхт улс гэдгээ харуулах гэсэн ийм оролдлого байсан гэдгийг энд тэмдэглэн хэлэх хэрэгтэй юм аа. Тийм учраас энэ 24 оны 5 дугаар сараас хойш хугацаанд монголчууд энэ зөвлөлт Дундад Эргэн улс 2-ын үйл ажиллагааг эрс эсэргүүцсэн. Мэдээлэлүүд гаргасан, зөвлөл Оросын талд хандсан. Гэтэл тэд хариу өгөхдөө энэ бол тактикийн үйл ажиллагаа байгаамаа. Явцдаа өөрчлөгдөнө. Энэ бол Монгол бол та нарт нэг ач холбогдолтой зүйл бишээ гэсэн ийм дипломат хариу өгсөн байдаг. Гэхдээ үүний цаад хор холбогдол, алстаа гарах учир холбогдлыг бол монголчууд сайн мэдэж байсан. Тийм учраас засаглалынхаа хэлбэрийг хурдан олж тогтоох, үндсэн хуулиа яарвчлан батлах ажиллагаанд монголчууд шуударсан.
Ингээд бодох юм бол бид нэр энэ тусгаар тогтнолтой бол үндсэн хууль бол ерөөсөө салшгүй холбоотой зүйл байхгүй. Муу үндсэн хууль байж болно. За мэдээж анхдугаар үндсэн хууль гэдэг бол юмны ангадагч гэдэг бол өөрөө тэртээ тэрэнгүү энэ бол бас түүхэн үргээ гүйцэтгсэн монголчуудын энэ шинэ үндсэн хуулиа батлаж энэ үндсэн хуульд засаглал тогтоох төрийн байгууламжийнхаа хэлбэрийг олох энэ үйл ажиллагааг элбэгдорж Эренчино гэдэг коминтерны төлөөлөгч итгээд гартаа авч ер нь энэ үеэс эхлээд монголчуудыг зөвлөлд Орос улс коминтерны бүрэн мэдэлд өгөх ийм улс төрийн дарамт шахалтыг хүчтэй үзүүлж эхэлсэн. Нийслэл хүрээ ерөнхий сайдын өргөө Эренчины элбэгдорж хувьсгалж коминтерны төлөөлөгч ардын засгийн газрын зөвлөх нөхөр цэрэнд орж үндсэн хууль боловсруулах хуулийн явц удаашралтай явагдаад байгаа юм шиг санагдахгүй юм уу? Тийм ээ. Та бүхэн мэдэж байгаа. Ерөнхий сайд бодоогийн үед боловсруулсан үндсэн хуулийн төслийг та бүхэн хүлээж аваагүй. Тэр шалтгааныг та мэдэж байгаа шүү дээ. Монголын Наполеон болох санаархалтай нэг хүн өөрийн хүсэл сонирхлоор үндсэн хуулиар далимдуулж төрийн эрхийг авах санаархалтай. 21 оны 3 сарын 13-нд Хаагтад оролцсон ардын төр засгийн газар байгуулсан хурлаас байнгын үндсэн цаазыг батлана гэсэн ийм үг байдаг. За ингээд бодоо өөрөө бол ардын эрхэт Монгол улсын үндсэн хууль гэсэн төсөл боловсруулсан байж байгаа. За бодоо бол хэд хэдэн хутагтуудад загтал бичгтээ манай засаг төр бол ардын эрхэт Англи улсыг өмнөх тол болгон үзэж байна гэсэн ийм зүйл байдаг. Инхээр энэ бодоогийн ярьжсэн тэр зүйлүүдийг бол шинэ ерөнхий сайд Дамдын базар бол бас тусгаж. За тэгээд үндсэн хуулийг санаатай зөрчвөл ард түмний шудраг ирчүүл зэвсхийг барин босож эрхчлөг хамгаалах эрхээ хадгална гэсэн залд манай шинэ хувьсгалын толгойг цусдах байсан. Хоёрт тэр үндсэн хуульд Япон Английн үндсэн хуульгээ чим тулгуурласан хаанд засхийг тогтоохын төлөө ирмэлзлээ нуухгүй байсан шүү дээ. Гуравт бүх эрхийг засгийн газарт тодорхой хэлбэл өөрийн гар төвлөрүүлж улсын хурлыг засгийн газрын дэргэдэх байгууллага төдий болгосон. Мөн үү? Гэтэл альва шийдвэрт их хурал биш. Хаан хориг тавих заалт заасан нь илэрхий хойволдан байсан. Энийг та мэдэж байгаа. Ахиад мугуулсныхаа төлөө магсар хурц өргөдлөгөд гарсан. Саяхан богд ганц таалал төгсчлээ. Эренчины элбэгдорж 1888 дугаар онд Бурятын Баргужин аймагт төрсэн хувьсгалж коминтерны төлөөлөгч 1938 дугаар онд зөвлөлт холбоот улсад баривчлагдсан цаацлуулсан. Тэр үед Монгол сууж байсан коминтерны шин төлөөлөгч Ирскулов за 1921 оноос хойш Монголд ажиллаж исэн засгийн газрын зөвлөх, намын төв орны тэргүүлэгч, бүх цэргийн зөвлөлийн тэргүүлэгч элбэгдорж Эренчинэ хоёр бол Монголын үндсэн хууль боловсруулж исэн комиссийнхантай бол байнга ажиллаж исэн. 24 оны 8 дугаар сараас хойш монголчуудын төрийн эрх мэдлийн үйл ажиллагаа үндсэндээ элбэгдорж Эренчинэ тэргүүтэй цэргийн зөвлөлийнхний гарт орсон. Тэд Монголын хувьсгалчдыг, Монголын эх орончдыг үзэл бодлынхын төлөө алж хядах, албан тушаалаас нь зайлуулах, хавчин адуурах үйл ажиллагааг энэ үеэс эхлэн хүчтэй хийж эхэлсэн.
Одоо тэр англи үндсэн хуулиа орхиул яасан юм бэ? Аа? Нөхцөл байдал оронгоор хэрэгжлээ шүү дээ. Та бүхэн намайг болгоож байгаа үстэй. Би энэ ажил удаашралтай явж гин гэдгийг ойлгож байна. Тэгээд чи Хятадын бүгд найрамдах улсын үндсэн хуулийг авч сонирхсон. Орчуулсан. Юм яаж мэдхэв саяхан манай улс энэ улстай нэгэн төрлийн дор хамт байсан учраас зарим талаараа бас таар тохирохыг юуны магад гэж бодсон. Монгол улс Хятадаас тустай улс болно гэх хатлаа. Нэг үндсэн хуультай болно гэсэн санааг чинь би нэг л ойлгож өгөхгүй байх шүү. Ерөнхий сайдаа. Миний хувьд орны хэлийг мэдэхгүй харгаагаар дорн дахныг л шүрдэд суuna. Энэ үхэнд ихэд 1915 оны хэлэлцээрийг Хятад улс дахин шаардж байгаа. Би энийг Монголоо л бодож хэлж байна. Ойлгож байна уу? Та ухаантай хүн. Ирэх хүчнийг ойлгох үз. Харин таны энэ үйлдэл өөрийг тань Хятадын талдаа хилцэж тохирсон мэт. Суурхал бодлын үүсэх үедээ Хичээнгүй сайд цэрэнд орж 1868 онд төрсөн Монгол улсын 8 дахь ерөнхий сайд 1928 дугаар онд нас барсан. За. Би ойлгож байна. Нэгэнт төрөвчийн үндсэн хуулиуд энэ төслүүд нэгэн таарахгүй болсон учраас энэ ажилд яарвчлан орхон зүйтэй юм байна гэдгийг би ойлгож байна. Сайхан богд хаан таалдагсан учраас энэ Монгол улс эзэнгүй мэт боллоо. Иймээс бид энэ ажлыг би өөр дээрээ авч тантай хамт энэ ажилд яарвчлан орё гэж бодож байна. Үндсэн хууль боловсруулах ажлыг засгийн газар шууд гарт тав. Би зөвлөлт улсаас хууль цаазад нэвтэрсэн олон улсын мэдлэгтэй хүнийг урьж авчирч ажилуулахыг хариуцъя. Харин засгийн газраас байр орон сууц гэрэл цахилгааныг үнэгүй хариуцах ажлыг та. За ингээд удахгүй 1923 оны сүүлчээр зөвлөлтөөс хуулийн мэргэжилтэн Виси Свяцкий гэж хүнийг урьж авчирсан. Өдөр шөнөгүй суух ажил гарах баг шүү. За ойлгож мэдлээ. Энэ ажлыг би өөрийнхөө биеэр хариуцсангүй эсдэгье. Бисё? Ингээл уйлаа тавлаа. За одоо би ч хэрэгэм зэрэгээсээ татгалзах нь зөв болж явах шүү дээ. Ардын Хатанбаатар Магсаржов 1878 онд төрсэн тусгаар тогтнолын төлөө цогтой тэмцэгч. Ховдыг чөлөөсний учир Хатанбаатар цол 1924 онд Ардынбаатар цол шагнуулсан. Монгол цэргийн гарамгай жинжин сайд 1927 онд нас барсан. За ингээд 1924 оны хавраас эхлээд энд бол нэлээд шуурхаа орж 8 сарын сүүлчгэд Монголын үндсэн хуулийн төсөл бол бэлэн болсон. 1924 оны 11-р сард хуралдсан улсын анх дугаар их хурлаас монголчууд үндсэн хуулиа баталсан. Гэтэ энэ үндсэн хууль бол элбэгдорж Эренчино болон Коминтерн зөвлөл холбоот улсын удирдлагын хүчтэй шахалт дарамтанд дор хийгдсэн. За энэ үндсэн хуулийг ингээд аваад үзэхэд 1918 оны зөвлөлтийн үндсэн хуультай бол үндсэндээ ижилхэн зүйлүүд олон байж байгаа. Ялангуяа хүний эрхийн тухай сонгогдох эрхийн тухай заалтууд бол ерөөсө зөвлөлтийн 18 оны үндсэн хууль, манай үндсэн хууль хоёр бол игээ ижил, нэг нь Монгол гэсэн, нэг нь Орос гэсэн одоо тийм л үгтэй байж байгаа. Монголд яарвчлан хуулбарлаж
хийсэн юм үндсэн хууль байна. Гэхдээ монголчууд энэ үндсэн хуультай болсноор өөрийнхөө тусгаар улс, тусгаар хэвээр оршин тогтноо гэдгээ баталж харуулсан учиртай. Эрхэм нөхдөө, улсын анх дугаарыг хурлыг нээж ерөнхий сайд Цэрэн Доржоос үг хэлнэ. Нөхдөө, засгийн газрыг төлөөлөн Цэрэн Дорж бий байр. Эрхэм нөхдөд улсын дэд эрхийг хадгалах ардын гих хурлыг нээсэн баярыг хүргье. Хаан часыг халж засгийн эрхийг малчин ардад шилжүүлсэн бүгдээр найрамдах засаг тогтлоо. Анх дугаар үндсэн хуулиа баталлаа. 1. Богд хааны тамгыг засгийн газар шилжүүлэн залж хадгалах. 2. Ариат улсад бүгд наримдах ардын засгийг явуулж, даажун тэнгэдэг ерөнхий даргаыг сонгохгүй, улсын бүх дээд эрхийг улсын баг гуралд ба мөн гурлаар сонгогдсон засгийн газар хадгалах. 3. Бүгд наримдах Монгол ард улсын засгийг явуулах их баярыг жил бүр 6 дугаар сарын шинийн 6-ны өдөр улсын баяртай хамт татхан явуулах. 4. ОЛНОО өргөгдсөн гэдэг цолыг мөнхөө өдрөөс эхлэн Монгол улсын 14-р он гэж халахаар тогтов. Монгол улсын 14-р он 10 дугаар сарын 30 бөгөөд аргын улирлын 11-р сарын 26-ны өдрийн үдийн хойд цаг 4 цаг 17 минутад энэхүү үндсэн хуулийг улсын анх дугаарыг хурлын 14-р тогтоолын 1-р зүйлд батлав. За чоймын. Бидний төр улсаа сэргээ мандуулах гэсэн чинхүү зорилго маань талаар болсонгүй дээ. Улсын анх дугаарыг хурлаар үндсэн хуулиа баталсан байна. Оны цолыг Монгол улсын болгож оны тооллыг хэвээр үлдээч. За догсон минь. Дансрын бэлгийн догсом 1884 онд төрсөн ардын хувьсгалын анхны долоогийн нэг Монголын төрийн зүтгэлтэн 1941 онд зөвлөлт холбоот улсад цааслуулсан. Одооноос бүх юм Орсын ёсоор болно. Данзантан буудуулахаас өмнө торгон дээл цамцаан тайлаад манайд нэг ядуу сохор доглон орс бий. Тэрэн дэгөрөө гэсэн юм гэв. Улаан Орс эхэлж байхгүй юу? За нэг барь. Энэ хондогнуудад боддоо багш. Сүх. Данзантны хобби. Монгол улсын 14-р оны төлөө. Ерөнч тэгээд цаашдаа биднээс хэдэн амьд үлддэг юм бол тоо. Тэгэн л амьд үлдэх байх та. Хорлоогийн чойвсон 1895 дугаар онд төрсөн ардын хувьсгалын анхны долоогийн нэг Монгол төрийн зүтгэлтэн 1930-ад оноос нас бартлаа Монгол улсыг удирдсан 1952 дугаар онд нас барсан. 1912 оноос эхлээд Монголын тусгаар тогтнолын төлөө
оройлон удирдсан тэмцэгчид, эх орончдыг ил талд янз бүрийн аргаар хороож эхэлсэн. Үндсэндээ 1912 оноос 1919 оны энэ богинохон хугацаанд Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцсэн ар өвөр Монголын нийт 30 гаруй эх орончид цаг усаар хорвоог орхисон байдаг. Энэ үйл явц 1939 оны 4-р сарын хүртэл үргэлжилсэн. Энэ хооронд нийт Монголын 30 мянга гаруй хүмүүс улс төрийн хэрэгт шийдэхдээ үүнээс 20 мянга гаруй нь цаазаар хорогдсон байдаг. Тэгэхээр энэ үйл явцын эхлэл нь 1924 оны энэ үндсэн хууль батлах түүнийг тойрсон улс төрийн үйл явдалтай холбогдсон тавигдсан юм аа. Сайта хүн уулзъя гинэ. Монгол улсын гадаад явдлын яам амар сайдын өргөө. Амар байна уу та? Эндээ. Монгол улс шинэ үндсэн хуулиа баталсанд би их баярлаж байна. Николай Константинович Рерих 1874 онд төрсөн алдартай эрдэмтэн судлаач, аялагч, зураач. Нобелийн шагналд 3 удаа нэр дэвшиж байсан. 1947 онд нас барсан. Улсын нийслэлийг Улаанбаатар гэж нэрлэснийг сонсоод би бэлгшэж Улаанбаатар зургийг зурлаа. Улаанбаатар бол Шамблын орныг хамгаалагч их хаан Аригдэн давааг юм. Монголын айл бүрт аз жаргалын гэрэлгээгээ татжээ. Энэ сайхан мөртний дуудлаг аянга мэд нэргэлж байна. Азад сайн цаг айсвэ. Эрхэм сайд та Монгол ард улсын засгийн газарт өргөн барьсан их Улаанбаатар зургийг минь хүлээн авна. За баярлалаа. Их эрдэмтэн та бидний санааг сайтар ойлгосон юутай сайшаалтай. Сайтан та миний төвд хүрэх визийг шийдэж өгнө. За би их хурлд оролцож байгаа төвдийн төлөөлөгчтэй ярилцаад танд хариу өгье. Энэ улаан тугудлгүй Азийг төдийгүй дэлхийг бүрхсэн юм. 1939 оны халх голын байлдаанаар харийн дөрөнгөлөгчдөөс тусгаар тогтнолоо хамгаалж чадсан монголчууд авгай их орны дайны жилүүдэд зөвлөлт холбоот улсын найдвартай холбоотон бадтай ард талын үргээ тууштай биелүүллээ. Дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд милитарист Японы эсрэг дайнд зөвлөлт холбоот улсыг оруулах сонирхлын үднээс Америкийн нэгдсэн улс Англи нь Ялт болон Потсдамын баг хурлуудаар бүгд наримдах Монгол ард улсын статус квог хүлээн зөвшөөрч үүнийг хятадаар зөвшөөрүүлэх асуудлыг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч хариуцахаар болсон байна. Монгол улс чөлөөлөх дайнд айрман оролцуулснаар тусгаар тогтнолон дунд дэргэн улсаар хүлээн зөвшөөрүүлэх аятай нөхцөлийг бий болгосон билээ. Зөвлөлтийн өдрөдөгч Йосиф Виссарионович Сталины хүчтэй шагалдаар дунд дэргэн улс нь Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрлөө. Хятадын иргэний дайны дараа бүгд наримдах Монгол ард улс, бүгд наримдах Хятад улс 1949 онд дахин бие биеэн хүлээн зөвшөөрсөн билээ. Тэгвэл дэлхийн 2 дугаар дайны төгсгөлийн шатанд өнөөдрийн дэлхийн дахны дэг журмыг тогтоосон гэж үзэж байгаа Ялт Потсдамын систем бүрэлдэн тогтож байх тэр үеэст буюу 1945 оны Ялтын баг хурлаар бүгд найрамд Монгол ард улсын статус квог холбоотон тэргүүлэх 3 бүрэн хүлээн зөвшөөрснөөр одоо түүхэн хүлээлтийн хариу болж Хятадын засгийн газраас Монголын тусгаар тогтнолыг албан ёсоор хүлээн зөвшөөрүүлж чадсан энэ алхам бол бас энэ 2 дугаар дайн хэмээх одоо энэ тектоник өөрчлөлттэй холбоотой гэж бид үзэж байгаа. Доктор, эрэгтэй эмэгтэй ардуудаа, эрэгтэй эмэгтэй ажилчдаа, нөхөд төрөв төрүүлснараа
офицер генерал нөхдөд хуучин барьцаа нөхдөд ардын хувьсгал төрийн байсан нөхдөд өөрийн дарлагчдын эсрэг тэнцэл тартаан зэвсэг барин босоод хамжилгаалын ёсоор гарч байсан гадаадын боловсролч болон сархар феодлуудын олон зуун жилийн дарлыг зөвлөлтийн ард түмний ах トゥ угийн тусламжтайгаар устгаж хос улсад ардын хувьсгалыг байгууллыг тогтоосон билээ. Сталинаас Монголын ард түмний төлөө үргэлжид тавьдаг анхаарал санаачдгүйгээр өөрийн эрх төлөөд тусгаар тогтсон төрийг байгуулж хөгжүүлэх үйл хэрэглээр ийм их амжилтнууд олох бололцоогүй байсан юм аа. Манай их хоёрыг тохиолдуулан хаанаас баяр хүртгийн хамтад манай ард түмэн өөрийн эх орныг улам бэхжүүлэн чанагшид цэцлүүлэн хөгжүүлэх инг тайван байгуулалтын үйл хэрэг бүх чадлаа хоошиж зориулна гэдэг үнэ итгэж байгаа илэрхийлж яа. Монголын ард түмний тусгай тогтсон бүрэн эрхэт бүгд найрамдах Монгол ард улс манд тугааг. Ийхүү 1911 онд эхэлсэн монголчуудын тусгаар тогтнолын төлөөх тэмцэл 50 гаруй жил хүнд хэцүү бэрх хатуу цаг хугацааг туулж 1961 онд нэгдсэн үндэстний байгууллагын гишүүнд элсснээр олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн. Бид 24-40 онд бол нөгөө нийгмийн гарал үүсэл хөрөнгө чинээ үзэл бодлоор нь иргэдэд хэд тугаа тавьсан шүү дээ. За 1948 онд нүүб хүний эрхийн түгээмэл тунхыг баталчихсан. Хүн ямар одоо субъектив эрхтэй юм бэ гэдэг. За ингээд 46 48 онд шүү. За энэ бүгд бол Монгол улс нүүбд бол одоо яг тэр 24 40 оны агуулгатай тэр үзэл тэр зарчимтай тэр хүний эрхийн талаар баримталж байсан бодлоготойгоо нүүбд илсэх бол ямар ч боломжгүй болж эхэлсэн байна. За энийг бол уг чанартай бол 49 онд Монгол улс анх удаа энэ улс төрийн эрхийн тэгш болгож улс төрийн сонгуульдаа бүгд тэгш нууц шууд хэлбэрээр оролцдог болсон юм. Гэтэл бол уг чанартай 49 он бол бие даасан үндсэн хууль гаргаад тавьдсан юм байгаа юм шүү дээ. Ингээл 61 онд нүүбдэлсэн хэрэг шүү. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол за ямар тааж байсан тэр нь нэмэлт өөрчлөлт байна уу? Бие даасан үндсэн хууль байна уу гэдгээс үл хамааран Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болж байна гэдэг бол өөрийнхөө тусгаар тогтнолыг яаж юм олон улсын түвшинд баталгаажуулах боломжийг л гаргаж өгч байгаа байхгүй. Дэлхийн улс түмний хамтын нийгэмлэг нэгдсэн үндэсний байгууллагын тэгшрэхэд гишүүн боллоо. Энэ бол манай улс орны нэр хүнд үйл ажлын цар хүрээ дэлхийн тавцан тусан дэгжхийн таатай нөхцөлийг бүрдүүлсэн бүрэн эрхэт тусгаар тогтнолын томоохон баталгаа болсон юм. Энэ 50 гаруй жилийн хугацаанд доторх энэ үйл явц бол монголчуудын ганцаардлын он жилүүд, ганцаардлаас гарахын төлөө их тэмцсэн тэмцлийн он жилүүд. Энэ тэмцэлд Монголын олон орон баатар эрс эх орончид төрөн гарсан, ам хүрэгдсэн, амьдрт тэмцсэн ийм он жилүүд байсан юм а. 11 онд Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцлийг эхлүүлж байхад гар бие оролцсон ганцхан хүн 1961 онд амьд үлдсэн байна. Энэ хүн бол Дэлгэв хотог тэмэх Жамсранжив. 1961 оны 10 дугаар сард бүгд найрамдах Монгол ард улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүнд элсээд нүүбийн тэнгэрт туг мандуулахад энэ тэмцэлд оройлон оролцож явсан ганцхан хүн Дэлгэв хотог Жамсранжив нүдэндээ нулимстай эх орныхон алтан соён будалбаг ширтэн зогсож исэн юм а. Дэлхийн улс түмний хамтын нийгэмлэг нэгдсэн үндэсний байгууллагын тэгшрэхэд гишүүн боллоо.
Монгол улс, Монгол үндэстэн оршин байгаа цагт тусгаар тогтнолын төлөөх тэмцэл байсаар байх болно. Өвөг дээдсээс өвлүүлсэн төр тулсынхаа тусгаар тогтнолыг эдийн засгийн хөгжил, бие даасан байдлаар баттган бэхжүүлж, хойч үедээ өвлүүлэх нь өнөөгийн бидний үүрэг мөн. Тусгаар тогтнолын тэмцэл ийхүү одоо ч үргэлжилсээр байна. Энэ тэмцэл бол мөнхийн тэмцэл юм. Монгол улсын ерөнхийлөгч Хавтмаагийн Батулга. Монгол улсын 107 дугаар он. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын захиалгаар Hero Entertainment студид бүтээв. 2018 он.